яг подкаст эхлэхсэн ингээл рок дуумуу тавьчихаа л 5 минут яг ингэж эхэлчихсэн шин. Тийм. Тэгэхгүй бол бүр яг ингээд нойр хурж байгаа. Дандаа би чинь орой идэх хөхгүй. 9 10 10 гэл. Яг ядарсан үедээ эхлэхээр жоохон тэгэхэд тэгэл би рок дуумуу сонсоод жоохон би аамин гэж эхэлчихсэн шин. Өөрөө жоохон зөргөжүүлж. Хүмүүс ирсэн багт нөө. Аа чанга дуумуу тавь. Яасан бэ? Таас тэгвэл гоё юм шиг байна. Би юу? Би цаг. Гинт. Энерги дринкээс хоёрыг. За эхэлсэн шүү. За урд нь тав нэвтрүүлэг маань хийсэн байна. Та бүхэндээ намрын мэдээг хүргэе. Тэгээд нэвтрүүлэг маань хэсэг завсарлаад буцаад ирж байна. Зум бас жоох өөр өөр нэгээ зав байлаа. Тэгээд өнөөдрийн маань нэвтрүүлэг хийсэн та бүхэнд баярлалаа. Сайхан намрцгааж байна уу? Сайхан. Сайхан. За эхнээс нь бас хүмүүст танилцуулчаа. Гэрлээг бол бүгд мэддэж байгаа. Тэгээ. Монгол улсын одоо бүхий л дөнгөтэй үттэй юм тоглосон юм байна. Сайхан. Урган тавтай цог буцаад ирлээ. Тэгээ. За. Син маа дуу ээ. За баяр маа. Өөх тийм биш. Тийм. Dark Sport гэдэг сүүлийн ер нь хагас жилийн хугацаанд хүмүүс амар их төлхөө үздэг болчиход байгаа. Оги ирсэн байна. Оги маань өөрөө бас тамирчин хүн, personal trainer бас хийдэг. Хажуугар нэг подкаст хийгээ. Подкаст нь Dark Sport юу гэдэг нь одоо энэ спортын одоо хар тал гэж үс хэлж болно шүү дээ. Тийм, яг хаа сайн муу бүхэл юм яа. Тийм шүү дээ. Тэгээ яг нэг тамирчид яа гэдэг ямар юм тариа эргэлдэх тий. Окей. Жохон юм. Сайн тал муу тал хоёр юм л. Цензуургүйгээр ярьдаг. За яг энэ начигийн зүгээр энгийн хүмүүст үүсгэдэг аягүй сонирхолтой зарим нэг спортын хүмүүст үүсгэдэг бол тэрэн дээр бас жоохон ондолцож байгаа зүйл харагдчих. Тэгээд хамаг нууц дэлгэдэг. Ийм бас харагдчих. За энэ подкастыг хийгээд нэлээд сайн авч байгаа юм залуу ирсэн байна. За удвал бол бас ер нь бол суурны спортын чиглэлөө personal trainers байсан. Хэсэг бол бас тамирчин байсан шүү дээ, фитнес. Тэгээд одоо инфлюенс хийж байгаа. Хүмүүс бол одоо сошиал маш сайн мэддэг болж байгаа. Тэгээ нэлэх юм уу? Яа. За яа юм уу гэж байна. За бүгдээрээ дахиад намрын мэндийг хүргье. За. Намрын мэндий. Чиндүүдээ ярилцсан бүгдээрээ тэгээд эхний хэсэгт бол тэр бас хийж байгаа ажлуудынхаа талаар бас сус яриач хэсэг зүгээр шүү дээ. За ингэж юм дэгжээ. За гэрлэгийн хувьд одоо сүүлийн үед юу гэж байна? Одоо тэгэл үндсэн ажлаа хийндээ. Аа тийм дээ шинжлэр юм уу цаашлаад нэг дахиад нэг кино контент хийх санаа байна, төлөвлөгөө байна. Тэгээ цаашлаад бас үйлдэлүүдийн төлөвлөгөө байна. Ер нь бол өөрийнхөө үндсэн мэрэгчлэрээ тэгээд өшөөд л илүү сайхан юм хий гэсэн бодолтой байна да. Хүмүүсийн айдлаар. Хавар илүү би сүүл хавар үзсэн баха. 100 үзлөө чиний хийсэн нэг кино үзсэн шүү дээ. Юнивэшн дээр үзсэн. Тийм. Утсна. Баярлалаа. Баярмаас тоглосон байсан шүү дээ. Тэгээ би яг тэр нөгөө хэсэг гарах нь ус гарахгүй байлаа шүү дээ. Тэрийг нь үзгэж чич байхгүй шүү дээ гэсэн үг дээ. Өнгөөс уурлаад. Үгүй ээ болдгүй юм болно тийм дээ. Үгүй ээ байлаа. Тэрхүү шүү. Тэр байж тээ. Бүр 100-ны нэг 20% л оруулсан баа. Өшөө 80% нь бол одоо дүү маань л хасуулсан баа. О тийм үү. Өшөө бүр аймаар. Энэ 1.18 кг юм уу тийм. Ямар кино? Нимх 18. Гүйстэй. Үгүй. Нимх 18-ыг хасчих юм шигтэй. Нимх 18 биш. Өөр зүгээр ээж хүний тухай кино. Тэр кино чи хавар гэсэн байхаа тий? Тий, хавар гэсэн. Тий. Гой кино болсон шүү. Тий, сты гой кино болсон. Эйгүү олон ээж нар баярлаа, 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 баярлаа. Өөртөө хамт байгаа юм шиг өөрийгөө үзлээ. Сты гоёлаа, сты баярлаа. Нөхртөө үзлээ. Би үнэ ойлголоо. Кэсэн тийм гомд зүр илч байлээ дээ тий үсэн хүмүүсийн доо. Тэгээ ерөнхийдөө харсан л та тэр ерөнхий нэг юм асуудын доошдаг юм контент яг л харагдчихлээ шүү. Жишээ нь одоо гэр бүлтэй болоод хүүхдтэй болдог шүү. За ингээд ихний хүүхд гарангууд өндөр чинь бас айл айл нь бүртээ бэлтгэлтэй гэдэг юм шүү хүмүүс чинь тий. А тэгвэл тэнд дээр юу гардаг вэ гэхээр одоо жишээ нь надад ч тохиолдчихсан байхгүй тий. Тэрийг давж авах уу давж авахгүй юу гэдэг юм байна л та. Хүнтэй суугаа хүүхдтэй болдог дөнгөд нэг нь ажиллая гэдэг, нөхөр нь ажиллая гэдэг. Эхнэр нөгөө нь хүүхдтэй хараад гэртээ одоо ингээл үлддэг. Дөнгөд энэ чиж райлер талтай стресс гарч байна. Дөнгөд энэ хамгийн наацхан стресс бүх айлд гарч байгаа. Юу вэ гэнгүүт? Нөгөө
хүүхдээ хараад гэртээ байдаг. Нөхөр нь ажлыгаа явуул. Нөхрийгөө гадуур ингээд зугааллаа гэж уурлна. Дөнгөө тэр ажлаалыг явьж байгаа шүү. А тэгээ эрэнгүүт ихтер нөгөө ингээд гэртээ уурлцсан хүүхдээ харц стресстэй гэх нэг иймэрхүү юм байна. Ингээд сольж үцхүүгүй юу гэх янз бүр юм бас гаргалгаа янз бүр юм үнс байдаг юм л хэрэгтэй. Тэр кемдер ч бас тиймэрхүү сэдвүүд аюулгүй гардаг шүү. Тэ. Тэгээд ер нь л яг нийгэмд хүндсэн сэдвээ юм хий гэж бодсон юм. Тэгээд дайлуулганд байгаа зүйлийг ил гаргаж ирээд иймэрхүү юм байгаад байгаа шүү. Нэг тэгээд хин хинний ойлгороо хин хин буруу байхгүй шүү гэдэг л нийгэмлүгэ чиглэсэн юм хий гэдэг үзэл бодлынхан хүрээнд хийсэн. Нимх 11-ийг бодож үзье. Биш 18 л үү. Амар юм биш. Нимх 11 үү. Өнийхийг ярьсан дээр гэрлэг хэцтэй одоо бидний асуултсаад аа гаштай аа тэгээд гэрлэгч маань бас нэг би одоо энийг бүр дандаа хэлчих واخгүй яа. Миний юм гэж хэлсэн. Өөрийнхөө юмс нэг бас бидний юм шигтэй гэхдээ ингээл нэг үлгэрч яавдаг. Тэгээд миний хувьд л тэгээд миний эмгтэй клаш واخгүй юу. Тэгээд ингээд хэлчих واخгүй. Тэгээд ямар нэг юм янз бүр юм шиш юм хаана. Мөтэйш наадаг хүн юм тийм ээ. Уусан ингээд гэрлэгчтэй цаг үеийг одоо ингээд зүгээр яриа сууж захтал ингээд эмгтэй юм хүсэл нэг гой санагдах юм амар юм хөтэйлдэг тэгээд дуу хоолой анаас ахвалаад ер нь цуг ажиллаж байх төртөлтэй айгүй юм юм найчин тэгээд найчин ирнэ одоо бид нэрс би өөрөө бас одоо ингээд урлаг юм шүү дээ тэгмүүд би өөрөө бас найчин байхгүй хичээдэг юм байхгүй тэгмүүд найчин байх гэж ингээд нэг юм хөтэйлэг гэж таардаг байхгүй гэрлэгч би гайхаа эмхтэлэг хэрнээ юм дайчин байгаа юм байна. Гаалтдаг байхгүй тийм. Яг мундаг тийм. Нууц нь үндэ энэ хүн л гарах байх. Намаг сайн амар гоё. Нууц нь даарандаа л байдгийн. Харин одоо ерөөсөө яг баярмагаар нилээ их үзэл тавсан шүү дээ. Нөгөө нь тий. Тий, нөгөө. Тэр бас нилээ явсан тий. Тэр хэсэг чи ерөөсөө тэгээ хүмүүс чи тэр хэсэг нь байхгүй нэг над руу уурлаад би түрээслэд үдцсэн биш яг тэрийг үдцсэн чи тэр хэсэг нь байхгүй нэхэн. Тэрийг дараад нь тавинаа. Гур тэрнээс илүү гоё гоё хэсэг зөндөө байгаа гэд. Дүү мэн бол үнэхээр авчирсан л та хоёр тэр хэсгийг үзсэн нэг хэсэг фэйсбүүкээр явуулсан нэг юм 2-3 хүн суучдаг шүү дээ тэр сайн дээр шүү. Аа тий. Тэгээд нэг нь басаа явсан чинь. Тэр нөгөө нь хүүхд харагдсан байхгүй юу? Ингээд баян хавч шуудсаар явдаг байхгүй юу? Тий. Нөхөн хөт болчихгүй юу? Тэгээд ийм найзтайгаа хүүхнүүдтэйгэ уулзахгүй юу? Тэгээд хуучлаар явах болохгүй байхгүй юу? Агаар дарахаа өлцөө. Тэгээ явах гэхдээ манай энэ жоохон дарга болчихсон байхгүй юу? Юу гэдэг нэртэй кино юм? Тий, тий шүү дээ. Ээжүүдийн өдөр өнжилөх. Гэсэн чинь тэр хооронд энэ найз эмэгтэй манай энэ баяр болчихгүй юу? Энэ дүү маань бол өстой биднийг авч чирсэн байхгүй юу? Одоо нөгөө инээдмээрээ одоо бид бол ярахтаа алиагаараа гэж ярьсан шүү дээ. Тэгээд үнэхээр бол тэр киноны дүр хоолын үгээр явсан шүү. Хөөе, зоолын үг дээр 2500-ын тэрко гэж байхгүй. Магадгүй тэрко гэж байхгүй. Нөгөө хүүхд тарсан эмгтэн ингээ агаар таарахгүй босоо очдог юм гэсэн чинь хоёр найз нь үлдчихэж байгаа шүү. Тэгсэн чинь юу гэдэг лээ миний төв. Тэр бол нэр үнэхээр туслах хийсэн. Тулахсан нэр амар гоё байсан. Нэг нь юу гэдэг лээ ихлээд босоо явахт нь тэгсэн чинь нэмдэг шүү. Тийм. Тэд хамгийн амар юм гэж байна. Амар их торт морт иччих шиг боллоо шүү дээ. Тооцоогоо хийдэг байха гэсэн шүү. Тэгсэн чинь нөгөө хүүхэн хүүе сая өмсцэн терког нь харсан уу гэсэн чи дүү маань юу гэсэн гээч харсан 2500-ийн нохоотой терког. Өөрөөр хэлбэл импровизацтер явуулдаг. Нохоотой юм байхгүй заяо. Дүү зүгээр тэр мөрийг бүр оруулаагүй байна. Манай үзэгчд мэдэн заяо. Бүр хасаад бүр жижигхэн хэсэг нь бүр ингээд үзэгчдийн бүр ирэлт хэрэгцээг хангаад бүр миллион үзэгчтэй болоод хүүхнүүд бивээ илүүгээ шеэрлээ. 500-ийн нохоотой юм тэрхгүй дээ. Бидний үйд байсан. Аа тийм үү. Ийм нохоо ингээ хатмагтай хүн болох мэддэг. Аа тийм үү. Тэр нохоо зургтай юм. Тийм, нохооны зургтай. Нохоо ингээ татангууд урагддаггүй гэдэг тийм. Тэр мэдчихв үү? Аа нэр харсан санагдчихлаа шүү. Тийм тийм тийм. Тэсэн чи харсан 2500-ийн нохоотой тэрхгүй бол юм. Йоо, тэсэн чи нөө тийм нөө зураг авч ийсэн зураглаачд маань бүр хүү Гур болон баярмаа. Тэ ямар амар юм бэ гэд. Тэндээс би зүгээр хөндлөнгөө сарсан. Дүүгийн маань алианы онгод ороод тестэ бидний зүгээр аваа чирсэн. Тэ бүр оруулаагүй хэсэг нь ч байгаа. Одоо бид нар зүгээр маркетинг авдаг хэсэг нь бас өөрөө ярьчих юм уу тэгээд. Маркетинг гэдэг чинь. Одоо нөгөө нэг хэсэг. Тэр чинь цохол төрсэн. Одоо баг маркетинг гэсэн. Үгүй, тэр чинь доогоо байхгүй юу?
зөвхөлтэй байрал байна. Тэгээ тэрний яагаад тавьсан гэвэл бүр маркетинг хийж тавьсан байхгүй юу? Тэгээ нохотог нь бүр энэ бүр хитрхи надаас илүү жүжиглээд байна гэд би хасцсан. Тэгээ дүүмээ юу ч биш заяа. За тэгээ тэнцээж авхаа. Одоо тэр нөгөө охтууд бид нар байж байгаа ч юурэсэл баярмаа карала гэж ингэж сууж идэг. Үггүй мүггүй хэсэг дээр ч юурэсэл та нараас би тусдаа яаж илүү жүжиглэн гин уцаа гарч ирж өөрийгөө стори хийж гол дүрд нь ингэж оруулж бид бүр тэрийг харж илгээн татаж унж энэ цаг үеийн шилдэг шилээвэр эмхтэй жүжигчин энэ мөн байна гэдэг. Энэ сайнхад зүгээр шийдэлтэй шүү. Үнэн үнэн. Би зүгээр амтлал нохотой байгаа шүү. Харин тийм дээ. Тэгээ дараад энэ нохотой ч байхгүй нэ гэдэг яваа. Байхгүй шүү. За. Facebook дээр байгаа хэсэг мань явуулна. Тийм. Үнээр зүгээр л цавчна. Айхгүй. Dark Sport гэдэг подкаст хийдэгсэн тийм. Тийм. Ерөөсөө үзэж байгаагүй юм. Тэ намаг тэ намаг үздэг хүмүүс нь байл тий. Чи үдбисээ ч юм харуулсан шүү дээ. Гоё гоё харагдж байгаа шүү дээ. Ер нь. Гэхдээ амар сонирхолтой харагдсан. Тэгээд янз янзын одоо спортын хүмүүс олдсон. Тэрэн дээр шууд асуучихад түрүү ярьсан шүү дээ. Одоо бидэрт үе сонирхолтой шүү дээ. Яг спортын хүмүүс зүгээр бас юм комплейн гаргаад ирсэн шүү дээ. Тэ яг би ч хасж ирсэн байхгүй юу. Ногийн одоо хамаг билгээд байна. Тэ буруу юм яриад байна гэдэг. Чамруу шууд тийг чандж уурсан юм байна. Бага шүү дээ. Намаг өвж гэдэг хгүй. Тэгээ манай YouTube суугийг өвж Dark Sport гэдэг нэртэй. Тэгээ би ч өөрөө яг нэг фитнесийн тамирчин учраас тэрнийхээ одоо ингээл Dark юм эхэлж ярьж гарч ирсэн бохгүй. Dark юм нь юу гэдэг вэ гэхээр одоо нэг тариатай холбоотой даврын янз бүрийн тариамаар хэрэгэлдэг те. Тэгээ тэр хэрвээ хэрэглүүл одоо яаж зөв хэрэглэх вэ гэдэг юм ингээл анх ярьдаг гэсэн бохгүй. Тэнгүү зарим хүмүүс нь окей хэрэгтэй юм ярьж байна. Ингээд ингээд зөвэрлэх гэсэн юм байна. А нөгөө төлөв хүмүүс нь тэлэр чинь буруу юм сурталчлаад байна. Одоо нэг бүхчүүд хэрэглэдэг допинг нэг л юм яриад байгаа хгүй би. Хэрвээ та нарыг хэрэглэх юм бол зөв хэрэглээ. Ингиж ингиж хэрэглэдэг юм байна гэх тэрний талаар их сувг төр хийдэг гэсэн. Тэгээ яг чиний саний хэлсэн шиг тийм хүмүүс айгүй их орж ирдэг гэсэн шүү дээ. Юу яриад байгаа юм бэ? Хүүхдүүдийг баг уран татлаа матлаа энэ төр гэд. Эсвэргээрээ би болгоор харахтаа намайг ярьсан ч яриагүйч тэр хүмүүс ингээд хэрэглэх хгүй. Тодорхой юм чинь очиод тэгээ би хэрэв яриаг үйсэн бол магадгүй ингээд жоо хэцүү замаар явах гээд байгаа юм шиг санагдаад тэгээ би өөрөө тэр замыг туулцсан байсан учраас туршлахаас л хуалцсан. Одоо ингээд мэрэгчлийн тамирчин болж байгаа юм. За эрэгтэй хүмүүс тэр яриа л та тий. Одоо ингээд хэрэгэлдэг тариа гэж одоо нөгөө нэг стероид гэж ярьж шүү дээ. Дүмүүд энэ насны үед би зүгээр бодохгүй юу? Дүмүүс нь 20 гарч байгаа хүмүүс амар хэрэглэдэг юм гэдэг байхгүй юу? Энэ нь одоо хэрэг яг зүг байдгийг. Гэхдээ одоо ер нь ингээд бүх юм чинь ингээд байгалийнхаа хуулиар айгүй залууж дим юм бүх юм. Харин ТБС-ээ хүртэл бүр нэмэх 11 гээд. 11 ч одоо 11 болсон биз дээ. Жим чи ингээд цаанаасаа залууж чинь байгаа байхгүй. Урагшин татаад. Бүх юм залууж байл одоо дахиад нэг 10 жилийн өмнө магадгүй тамирчид 30 гараад хэглэдэг байсан юм тий. Одоо тэр нь 20 болчихгүй яг тэгвэл спорт ч өөрөө настай холбоотой юм шиг шүү дээ. Ямар ч спорт. Яг гадаадын тамирчид бол 20 хэд гараал яг мөнгө төгрөг болол бэрэгжлийн тамирчин болчдөг. А Монгол тамирчид болох нүлээ явж ийж баг сүүл рүүгээ жоохон одмод болตก юм тий. Тэнгүүд одоо сүлийн залууч чинь бүгд англи хэл мэлтэй ингээд судалгаа сайн болох лэр их тэлээд тахгүй. Би их тэлвэл ихт ингээд амжилтанд хүрэх юм байна гэдэг л юм байгаах. Гэхдээ яг боруулах хэлтэ 20 гэдэг бол бас хитрхийн залуу нас шүү дээ. Тэгээ өөрөөс нь хангалттай бас ялж байгаа. Тий. Тий. Тэгээ 30 гараад ирэхээр би зүгээр энэ хар бодлоо. Гэхдээ яг гадаадд бол 20 гэдэг бол тийм залуу нас биш. Ялангуяа яг мэрэгжлийн бодигийн тамирчин болно гэж байгаа ч юм бодож байгаа бол 20 гэдэг бол тийм амар жоох нас биш байхгүй. Ер нь 17, 16 мөнгөд ахсаа эхлээл. Тэгэл яг 25 өндөр дээр ирэхэд баг мэрэгжлийн тамирчин болдог. Одоо энэ хүмүүс чинь ингээм хүмүүс чинь яг юу яриад байна? Хортой юу хэрлээд байна гэдэг бол шууд ингээнээр ингээд тайлбаршил. За жишээмэд бүхчүүд допингийн асуудал ороод шүү. Тийм яг тэр стероид гэдэг нь энэс салах юм уу, салахгүй юм уу? Фитнесийнх нь юу хийгээд байгаа? Хамаагүй ярьж болно шүү дээ, тийм. Юу яриад байна? Гэхдээ допинг гэдэг чинь л англиар стероид гэхгүй юу? Допинг гэдэг нь орс үг шүү дээ, тийм ээ. Тэрийг л хүмүүс нэг ингэж ялгах салахгүй допинг гэхэр нэг юм
амар л юм байд юм байна. Бүх зүйл хэрэгэлдэг юм байна. Ингээ хараад байхгүй. Уул нь л чи 90-р онд дандаа имлэгийн зориултээр ашиглаж исэн тийм одоо имчилгээний л имшигэл юм байхгүй. Одоо жишээ нь хорт хавтартай хүмүүс энэ допинг гэдэг зүйлийг одоо англиар стероид гэдэг энэ гормоны юмыг дандаа хорт хавтартай хүмүүс хэрэглэдэг байхгүй. Одоо нэг уургийн дутлалд орсон, элэг бөөрн хүчлсэн ч юм уу тийм хүмүүс хэрэглээд идгэрсэн тийм амар их юм байдаг байхгүй. Хүмүүс нөгөө нэг сайн мэдэхгүй болохоор айгаад дандаа нөгөө болохгүй юм нэрдэг. Допинг хэрэглээл ер нь ингээл өрөөхдгөө болд юм байна. Одоо ингээл манай бүх зүйл хэрэглээл сайн сайн болоод байгаа шүү дээ. Яг бүх зүйл дээр л ярьчих угаасаа сүлүүд л холбогдоод байна шүү дээ. Тэгээ мэдэхгүй учраас тэгээд байна. А уул нь л энэ чинь 90-р онд эмнэлгийн зорилтоор ашигладаг зүгээр ингээд аптик зарагддаг байсан юм лээ. Тэгээ аптик зараг тийм байсан Америк энтерт. Энэ Европ тэр чигээр Орос ч гэсэн. Тэгээд аптик зарагдж байгаа юм чинь нэг утгаар хүмүүс ингээд зүгээр шууд очиод авах боломжтой болчихж байгаа юм байна. Өөрсдөө очил. Тэгээд тэр нь үнэхээр ингээд тухайн үеийн бидний сайн мэн байгаа зарим өвчин мөвчний эдгэрээ зарим тамирчид нь ингээд амжилтанд хүрэх мөрөөд байнгут бизнес хийх хүмүүс тэрийг хараад ерөнхийдөө хуйлд бус болгоод тэгээд аль нэг юм чинь хуйлд бус болчихлоо яг 78 ихсэн шүү дээ. Underground гэж ярьдаг. Тэгээд тийм л юм болсон юм билээ. Түүх нь бол. Гэхдээ яг бас нэг шалтгаан нь ягаад энэ допинг гэдэг зүйлийг ингээд бандчихад байгаа шүү дээ. Олимпиас хоригдсон. Ягаад тэгэхээр нэг энэ допинг гэдэг зүйл чинь хүний сэтгэл санаанд нөлөөлт юм байна. Сэтгэхүд нөлөөлнө гэсэн үг. Тэгээд сэтгэхүд нөлөөлж байгаа зүйлийг ерөнхийдөө хоригддаг юм бэ нэлээ. Амир тий. Тий, одоо бараг золиос л байгаа юм шиг. Бас нэг юм хэрэглэж байгаа юм чинь сэтгэхүгээс гадна шууд хүн ингээд нэг юм богн хугацаанд хурдтай хүчтэй болчих юм шүү. Тий, яг хөө тэр бол нөхөө нэг сайн тал нөх юм. Хүн хүчтэй болж болж чинь, нэр зоригтой болж болж чинь, гоё бийтэй болж чинь, тий, тэрний хайр өөртөө ихтэй болж чинь тий. Ингээд зөв хэрэглвэл гоё сайн тал байна. Буруу хэрэглээд том онгой хэтрүүлэх юм бол солиорох ч юм уу тий. Ямар нэгэн уур уцаартай болсноос бол зодон цохойгийн шармоорноор хүмүүс ч нөө байдаг хөө. Тэр утгаараа сэтгүүд нь нөлөөлөд байгаа учраас энэ зүйлийг хорих хэрэгтэй юм байна гэд. Хорьсон байт юм лээ. Тийм л юм да. Энд дээр нэг юм ингэж боддог хөө. Одоо ингээл манай жүжигчид ч одоо ингээл нэг сэтгүүгээр юм хийдэг хүмүүс ч гэдэг юм л тий. Зөв би өөрийнхөө мэдрэлтэй холбоотой ярьчих заяа хөө. Тэнгүүт ингээл жүжигчид бас ингээл нэг одоо янз янзын юм хэрэглээл дарпын ч юм одоо хэрэв тамирчин жүжигчин давхар ингээл тамирчин ингээд ойлгож жотход бас сэтгүүд нь одоо ингээд нөлөөлч хийм бол одоо цаашид одоо бидний чинь гол нөгөө нь хийдэг толгоороо хийдэг ажил тэнд нь тэнд маань одоо яадаг чинь буруугаар нөлөөлөл энэ бас хэцүү л хэрэг тийм тэгвэл тиймэрхүү тохиолдолд одоо ингээд сэтгүүд нөлөөлдөг гэж ял бараг байхгүй хэрэглэхгүй л байсан дээр ч тийм өөрөөрөө органикаар л явсан дээр тийм яг бас наадах чинь ингээд хоёр талтай байхгүй одоо чинь бидний мэдэх зөвмн өөрчлөл яаж л Стивен Джонсон рок мөн тийм тоор мод бүгдээрээ хэрэгэлдэг гээл бүх холливуудын рэмбэрн төгс битэй хүмүүс шүү дээ. Яг натуралар юм болох юм боломж шүү дээ. Тий. Дандаа л хэрэглэж байгаа. Тий. Тэгэхээр уусаа бүхэн хэрэглэдэг байхгүй гэдэг нь загварын хүүхнүүд, стероид гэдэг төрөл дотор чинь амар олон бодис байгаа байхгүй. Хүнийг турааддаг, баруу ухаантай болгохдаг, гоё болгохдаг гэдэг ч юм уу тий. Стероид одоо доо. Тэнгүүд тэр одоо сонгож хэрэглэдэг л гэсэн үг юм байна. Тэгээ органикара зүгээр яг өөрсдийнхөө эрүүл сайхан хоолой идээд сайхан гоё биетэйгээ явж байгаа хүмүүс бас байна шүү дээ тийм байга байга зөндөө байга тийм зүгээр яг тийм цөөн хэсэг хүмүүс байгаа шүү л гэж байгаа. Тийм тэгээ яг тэр нэг допинг гэдэг юм нэг иймэрхүү өчртэй гэдэг юм дүнс үл яг магтаад байгаа ч юм байхгүй л тийм зүгээр хэлэл хэлчихлээ. Тийм харин тийм яг зүгээр сайн зөв хэрэглүүл тэгэл хоёр талтай шүү дээ. Зөв хэрэглэх юм бол чи хожиж болно буруу хэрэглүүл тэгэл тамийн өрөвдгөлээ тамийн тоогоро орох байх. А тэгэ чи нэмэгтэй тамирчин асуухаар удвал одоо тамирчин байсан. Тэгэхгүй яг иймэрхүү зүйлсийг хэрэгжилжсэн тохиолдол юу вэ? Багхгүй шүү. Яг өөрөөр. Багхгүй. Натурал юм тий. Дэглэм яг уух шатагч болгож байсан. Аа. Тий. Дэглэм амир хатуу барил тэгэл уух шатагчтай л авчихсан. Тэг иймтэй үнж стероид хэрэгжилсэн бол хавдшгүй л дээ. Тий. Хавдшгүй юу? Хоолойныхон өнгө жоох өөрчлөгдсөн гэдэг. Өөрчлөгдөв бол хоолой нь натчиг л болж ирсэн. Өнгөтэй өнгөснө. Тийм, өнгөтэй. Тий. Хоолойны өнгө нэрээ нэлээд өөрчлөгддөг тий. Тэр чинь одоо эрг арга болчихсон. Тий. Одоо эргэтэй өнгөтэй хоёрын дэнд ингээд
аль алинд нь одоо чинь салбиж яд юм хүн байдаг гэхэд удал бас нэг тестостерон гэдэг юм байдаг гэж байгаа хөөе байгаа юм бол ихтүүн ир бэлгийн даавар тэгэхээр тэр маш бага хэмжээгээр а миний бид болохоор эстроген буюу им даавар бас байгаа гэдэг тэр нь маш өчүүх хэмжээтэй тэгэ тэрийг ингээд одоо ир бэлгийн даавар гэж юм удалд ингээд хэрэглүүлвэл их эмхтэй үн чинь 10 дахин илүү хурдан өөрчлөгдөж юм ихтүүний бодвол тэгэ шууд тасгаан шууд ингээд ирүүм ирүүн өргөн болдог ч юм уу хоолон молон бүдүрэл сахал уурхал тийм ба үс мэс уурхал гэхдээ тэрийг буцаад засаж болох уу засаж болохгүй ихтэй үн чинь ер нь нөгөө нэг эмхтэй үний ихтэн ургах магадлалтай тийм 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 яадаг эмхтэй үний ихтэн ургах магадлал ихтэй үн хэрэглэв үү үгүй эмхтэй үн хэрэглэв ихтэй үний ихтэн ургах юм байхгүй юу эстроген гэдэг даврыг ингээд хэрэглэж байгаа шүү дээ. Эмхтэй үн чинь нөгөө эстроген байх хэвээр ингээд тестостероныг нь хэрэглэнгүүт нөгөө эрэгтэй шинжэндээ ордог. Тэгээ хаалганд өөрчлөлт орно. Нэмээд ус сахал урна. Нэмээд нөгөө нэг эмхтэй үний эрэгтэн байдаг шүү дээ. Тэр нь эрэгтэй үнтэй. За, ер нь гэдэг юм байхгүй ба. Ер нь хүн ингээд гисэн хэрэгтэй. Хүүсээ сонгоод нэг биений өөрчлөлттэй шүү дээ. Тэгэхээр дүнүүд чинь нэг за эрэгтэй хүн бол би эрэгтэй байна. Эмэгтэй хүн гэхээр нэг юм за одоо тэр чинь хэлүү гэхүү. Тэр юу яг тийм байна. За нэг юм байна. Бол ингээд ерөнхийдөө хүний гидсэнд байгаа эволюцийн явцад ер болох уу юм болох уу гэдгээ сонгоод нэг нь хэлүү болоод эсвэл эрэгтэй болох жоо бол тэр нь урагшаага ер эрэгтэн болоод явдаг юм байна. Одоо яг тэхэнгүүт а одоо энэ юм хэрэглээд эхэлвэр эрэгтэй шинж давмгаалж шүү дээ. А тэнгүүд тэнд байгаа нөгөө нэг зүйл чинь гал гэж хэлэх гэдэг шүү дээ. Урагддаг байх юм шүү дээ. Том болсон ч гэсэн нөө гэхгүй. Тэр юм байх. Тэр нь хамаа. Зүйл одоо хүнийг бүр өөрчилж болох нэ. Болно шүү дээ. Олон нүн. Яг мэдээж эрэхтэн үний эрэхтэн шиг болохгүй л дээ. Бүр яг тэр юм. Араас нэрээ тийм болохгүй. Тэгээ одоо нөгөө нэг юу болж дээ. Болгочих гээд. Тайланд энэ нөгөө лиди болсон юм шүү дээ. Так, сэтгэл биш шүү дээ. Дип сэтгэл байна тий. Дип сэтгэл байна. Тэгээ ингээ хүн болгоо өдр сайхан залж нь өдөө тийм юм. Ийм юм аа хичээл. Яаж юм? Гинт хурч ороо ирчихсэн. Мантай талсан чи гинт өндөрлөц. Даавар юм. Тэгээ бодлыг хөдлөх чиг харин. Тэгээ юм шиг. Бодлын хөдлөлт ирээд байна. Тамирчин гэсэн үү тий? Аа, тамирчин байсан. Аа, ерөөсөө тамирчнаараа хичээлгүй. Сонирхогчтой хөшөлт. Тэгээд түрүүний сэтгүүгээр хаар тамирчин эмхтэн юм тийм болтой байнгээд бас тэгж ерөнхий ойлгож болохгүй нэ. Хитрүүлүүд юм тийм болтой байна нэ. Тийм, гэхдээ манай сууг нөгөө зөвхөн энэ хэрэглээний талаар ярьдаг биш. Зөвхөн дасгал яаж хөө хоол идэхгүй зөндөө бол юм байна л та. Тэрний нэг хэсэг нь зүгээр энэ хэрэглээний юм хөө сэтгүүр үү. Тийм, ярин тий. Гэхдээ яг ороод үзэх гоё юм байна. Амар сугаа экланц. Тэгсэнээ тий. Гой санагдлаа. Миний бодлоор би бас нөгөө нэг тэр рок сонсож байгаа хэсэг чинь явд юм уу? А явна. Амар их юм байна. Миний ингээл зөндөө их юм аа. Үзээрэй. Би ингээл хальт харж ирсэн байна. Dark Sport гэлөө. Тий. Тийм гой гой нэртэй юм байна гэж бодчихсон. Би бас нөгөө фитнесээр ер нь хичээлэл одоо нэг 3 жил болж байгаа байхгүй. Тэнгүүт тэр хугацаанд бас ингээл нөгөө нэг тэмцээн мэмцээнд орж ицхийнсэн гэдэг бодолтой. Гэтэ хизээч нөгөө нэг юм янз бүрийн юм бэлтэмэл ч юм уу тийм дүнд үзэж байгаа. Тний хэлдгээр яг нөгөө талчсан юм уу гэдэг шиг. За. Тийм чиний хэлдгээр яг өөгш тагчч л тийм юм хэлж үзэжсэн. Гэтэ яг ингээл нөгөө амар удаан бэлтгэл ихлээр тухайн үед ядраал зүрхтэлсэл тийм тиймэрхүүл жоохон эффектуд гарч тэгтээ энд чинь хүмүүс яг ингээд бүхэл бүтэн өдрийнхөө бүх цагийг юу зарцуулдаг юм санагдаж ш. Яг ингээд бусад юм хийх ямар ч нэг юм юу ахгүй одоо нэг цаг зав гарахгүй энэ чинь тэр чинь амар хэцүү спорт гэж санагддаг юм аа. Тэгээ хоолны идэглэмээс бол стресстэй л тэ. Тэгэл яаж одоо энийг нэг давж гарах вэ гэл тэрний оронд одоо барыг дууга дуулаад бүжиг бүжиглээ тэ. Тэгээ явж ясан баг илүү амархан санагдав. Залуунаас зааланд өнгөрөөж байгаа юм шиг санагдаж байгаа сте. Бүр сүулдэ яг тийг санагдаад байгаа хөө тээ. Тэгвэл надад болохоор одоо ингээл нэг турах шаардлагатай үед бүжиглээл нэг өдөрт нь 2 цаг бүжиглчихэд ямар ч стресс авахгүй тээ. Тэгсэн ер нь тураад байгаа. А тэгтээ яг нэг юм амар булчин ялгардаг ч юм уу. Тэгэхгүй нэг кардио хийдэг би чинь бас нэг суул эдэн штт тээ.
Надад бол нэг тэр нь барин илүү амар юм шиг санагдаж байна. Балет дээр хичээлчлэг юм уу тий. Тэр ихтэй юу яадаг бах те нөгөө айгүй хүнд юм юм их те. Нэг хүн тэгээд ингээд даван дийлээд тэр хүнд хүчээр зүйлээтэй оролдоо тултаад ингээд явж байгаа нь өөрөө хүнийг бас сэргээдэг бах л та. Ястаа хүнд спорт юм шиг санагддаг надад бол амар бих бясалгал болдог юм шиг. Усаа халтсан ч кино амар амар юм яриаддаг үстэй. Гэрлэгч нэр балет хичээлдэг те та. Тий. Тий. Хэдэн жил болж байгаа? Одоо нэг гээ тий сүртэй яваагүй зав гарахгүй юм чи. Алтан гонг нэг 7 жил 8 жил болцсон маа шүү. Тий тий. Тийм болохоор та юм хэлдэг те. Нэр тийч бол юу юу ястаа хүн хүний тайп гэж байдаг шиг уулан талхдаг хоббитой хүмүүс ч байна. Зааланд ороод бүр нэг амрга харцсан юм шиг хүмүүс ч байна. Би бол одоо бас яг тэр турник бас барьж байгаа шүү зааланд. Тэрэн дээрээ ингээд цогсоход бас яг гоё таашаал авдаг. Тэгээд төрөл төрлөөсөө л болоод. Ер нь яагаад зааланд ороогүй вэ гэсэн чинь би оюутан байхдаа илүү нэг тухай тэр үед нэг фитнес дэлгэрч эхэлсэн байхгүй юу. Тэгээд би нэг бяцхан жоохон хүмүүс танигддаг болсон. Тэгэл айгүй имзэг жоохон охин байсан 20 итгэн настай. Тэлста цааланд ороод яг алж идэх байхгүй юу. Ийм тасгал хийсэн фитнес хийсэн гэсэн чи хажууд нэг амар гоё охин ирсэн. Өөр нэг жижиг гэр юм уу тийч пэ ямар амар жижиг юм бэ гэдэг. Тэгээд би оцтой байна уу гэж. Яа амар. Тэгээд толгойноос чи нэрэж хажууд айгүй өндөр гоё охин ч байх шиг тий. Тэгээ ингээл явсан чинь л амар ингээл юм уу мөрөсөн залуучууд байл. Мухараач байгаа юм шиг тий. Нэг тийм нэг айцтай мэдрэмж надад төрцөн яг тэр 20 идтэй. Тэгээд трама авах байл. Тэгээд трама авах болсон. Ямар ч эрэхтэй өнгө орчих сонгосон. Тэгтээ наач баа 10 жилийн өмн юм би. Бараг 15 6 7 8 жил юм. Одоо амин гойлцсан. Тийм шүү дээ. Би тэрээс юу нэг төр зээггүй ордоггүй. Одоо одоо натамт ороор үзээ. Амин гойлцсан. Ээ хоёрын төсрэлний цаа. Тэл нүг ингээл нэг тэр үед чинь ингээл нэрхтээ хүмүүс чинь нэг юм ирээ цэргүү амар хүн лөө харж мардаг гэсэн. Ингээл амар харж мард. Тэгэл тэр мэрийг одоо Бэлэш. Аа, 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 байхсан баг. Тэгээ би тэрнээс хойш юу нэг тэгж зааланд орж байгаагүй л дээ. Зүгээр нөгөө яг юу гэн ярихчихсан бэ гэвэл нөгөө яг чи хөөх гэл нөгөө ингээ ярьцж л дээ. Тэрнээс хөвчлөлтэй болох гэж л ярьсан шүү. Чаноо гиснээс түрүүн ингээл гэр бүл гэл ингээл ярьлаа шүү. Кэмнес идэм дээр те. Төнгөд ийм эрэхтэй хүний эрхийн талаар юм асуудал ингээ хөндсөн тийм Уран бүтээл кино юм баг байдаг юм Монгол. Та нар ч угаасаа л эрэхтэй хүмүүс шүү дээ. Эхний тухай кино кино яах гэдэг вэ? Биш. Эхтэйчүүдийн одоо холбоо гэж үү. Тийм юм сонсож байна уу? Та нар. Байдаг л байлгүй дээ. Одоо нийгэм юм чинь. Эхтэйчүүдийн холбоо. Аха. Үгүй. Үгүй. Байдаг байхгүй юу ер нь? Тийм үү. Тийм үү. Эхтэйчүүдийн эрхийг хамгаалах холбоо ч одоо баг 20 хэдэн жил болчих. Тэр чинь нэг тэжээг бодлоо. Тэр холбоонд хамтж байгаа ир хүн чинь сонирн биз дээ. Холбоондоо хандаа явчихахаар чинь тэгэхэр чинь холбоо байсан чинь хандлт нь байд юм болов уу? Ер нь та яасан бэ? Үгүй хэцүү шттэ. Тэгмүүд яа судалж үзсэн үү тэр холбооны тухай? Тийм үзье. Аха яадаг байх. Тэгэл эрхтэйчүүдийн эрхийг хамгаалах газарлахгүй юм. Аха. Ер нь хэр эрхтэйчүүдийн нийгмийн дэлгүүр идэхтэй байх. Одоо ингээд Монголын нийгэм чи харахаар эрхтэйчүүд их нь бас айгүй их зурчихж байгаа юм байна. Аа тэгээд амиа хорлт их байна. За нийгэм дэвслэх байр сууриа асар ихээр алдчих. Эмэгтэйчүүдтэй голөгдөж эхэлжээ. Эмэрхүү эмэрхүү юм наацхан шинэ юм зүйл. Одоо жишээ нь ингээл сэдв хөндөл ярихад дөрөв гэрлэгийн хилдэгтэй адилхан эрэгтэйчүүдийн холбоо ингээд ийм ажил хийлээ гэж жишээ нь фейсбુક дээр ч мэдээлэл мэдээ явахад тэр ингээд битүү хар мянган хүмүүс шоолж идэг байхгүй. Яагаад вэ гэдэг их сон. Бас нэг жишээ авангууд. Бас нэг жишээ авангууд. Эмхтэн хүн ингээд хүчрхийлүүлээд нөхөртөө муухай ярьж чадвар жишээ авч болоод насварлаа гэхэд нийгэм тэр аяар хөдөлдөг те. Гашууд. А эрэхтэн хүн их нэртэй ингээд хүчрхийлт өртөг насварч ингээд хаахад дараад байдаг. Хаахад дардаг аа. Тийм. Тийм амар их анзаар гэж байна. Хаахад дараад өөрөө болохгүй болохоор насварч та ачааг юм да. Гэтэ Монголд бол дандаа ирчүүдэл дээдэлдэг штеп. Яг ерөнхийн явсан тийм аа. Гэхдээ та нар яг ингээд таалцлаад хараад үзэх юм бол бас тийм биш усан байх шүү. А яг одоо тэр чинь нөгөө энэ жоохон дээхэн одоо миний
үе мэд айгүйх байсан байхгүй. За энийг мөн охноо л нэг яаж игээд нэг боловсралтай болгочих юм яах вэ? Нэг сар хүчнээс жоохон дээх юм байхад. Энэ чинь нөгөө өөрө боловсралтын ялгааг ингээд ялгаатай болгоцсон байхгүй. Нэг эсэндээ хөвгүүдэд хайсан гэсэн. Ирчүүдэд айл гэр бол хайцсан. Одоо бол өөр шттэ. Одоо бол хөвгүүдэд ч харна. Охтуудаа ч харж байгаа. Яг нэг тэр 90 оны хэцүү үе те 90 он чинь одоо картны барааны тэгээд давснаас өөр юу чгүй өлсөж ухаалдж ундаг те тийм хэцүү үед бол за одоо энийг мөн эмхтэй мэн л одоо нэг хүн дээрлэх үчихвээ. Энийгээ л хэдүүлээ одоо бүр хамаатан садан гэр бүлэрээ нийлж байгаад нэг сургуульд оруулъя. За энэ эргэтэй нь явах вэ? Ядхад нэг хар ажил хийгээд амиа зогооч нь гэдэг яг тэр нийгмийн хэсэг юм чи яваад байгаа хаа. Тэрнээс бол манай Монголын эмхтэйчүүд нөхрөл дээдлдэг штэ. Тэгэл нөхөр дураараа те. Нөхрүүд нь амар олон хүүхдэдтэй. Тийм үү. Тэр чинь нийгэм тийм шүү дээ. Тэгэл нэг тэр нэг юм энгийн болцсон те. Тэдний нөхөр нь тэрнтэй явж гинэ. Оо за за гэл те. Тэд өөрсдөө амар давуу эрхтэй амьдардаг. Тэгээд буруут нь эмхтэй болдог те. Чил арчаад байхгүй. Бүх эрхтэй хүмүүсээс тийм давуу эрхгүй л юм. Уу яг ерөнхийдөө дэлхийд нэг тийм байдаг шүү дээ те. А тэр дундаа монголчууд бол ерөөсөө нөхрөө дээдлдэг. А эрчүүд нь ээжигээ хөндөлдөг тийм айгүй ой ёс жаягтай улс орон болохоор энэ нэг алдагдахгүй хаа. Тэр нэг одоо яагаад одоо би тэгээд бодоод тахт нь нөгөө яг тэр эмгтээчүүдийг одоо ингээд нөгөө нөхрүүд нэг хэсэг одоо монголоор дүүрэн хүүхдээ авахсан ээж нар амьдарч штт. Тэгвэл яг тэр аав нар нь хариуцлага үлэхгүй. Аа. Дураараа зүгээр л хаяа явчихдаг гурав настай хэдэн настай тань. Тэгэ тэрийг нь яг нь хууль шүүх бас ийм байж болно. Хууль шүүх нь одоо үгүй хууль шүүх хамаагүй эмгтэй хүмүүс өөрсдөө л аваа явчих. Одоо чи зүгээр би өөр төр кейсээ ярил л да. За жишээ би бас алж исэн байна. Ойр гараад дөнгөж хөлтэй суугаад тэгээ болоог байх нь шүү. Аа тэнгүүд тэр ингээд салангууд одоо би хаяа бас гүйсэн хүн биш байх нь шүү. Яг нь дээрээс тэнгүүд ингээд зүгээр над чиг жишээтэй хүмүүс байгаа зэрэг. За ингээд салсан байна зэрэг. За салангууд би хүүхдэг уулсмаар үе байна шүү. Очмоор үе байна. Эсвэл юм байна. Эсвэл өөр тийм залууч зөндөө. А дөнгөд энэ ч нөгөө нэг ихийг ирэх гэж бас гээд. Хүүхд нь ингээд автоматар ерөнхий дээр ээж дэр байдаг. Дав өрх байдаг тийм. Дөнгөд энэ ч хүчээр уулзахгүй байх. Иймэрхүү иймэрхүү нэг юм зүгээр хоорондын дөнгөд салсан нэг юм токсик юм нөгөө нэг юм дарангуй. Би тэрийг ерөөсөй ойлгодгүй. Эннээсээ болоод хөндөрсөн бас хүмүүс зөндөө байдаг. Тийм. Тэгт намайг тэг дарангуйс гэж би хэлээгүй шүү. Зүгээр ер нь тийм юм зөндөө байдаг тийм. Одоо ингээд салцсан ирнэ. Нөгөө аав нь уулзмаар байд. Дөнгөд нөгөө нэг ээжийн тал нь уулзулдгүй. Хойлоор зохицуулд юм шүү. Тийм, тэгээ хойлоор зохицуулах гэхээр яг тэрэндээ өрхөө нэг 7 өнгөний уулзах хэрэгтэй ч юм уу эсвэл орлогынхоо төдөө үег өгөх хэрэгтэй. Тэгж л уулзах. Дөнгөд аав нь ингээд яг үндэ ингээд үүдгээ ингээд бас адилхан ээж хин ингээд тажиудаа хөтүүлээ 14 хоног морлсон шүү дээ. Тийм шүү дээ. Ядаж. Би одоо байтгүй л хэвгүй. Эннээс болоод ингээд хөндөрч хүмүүсс ч юм дээ. 10 жилийн өмнө ингээл нөө Америкийн киног ингээ одоо шисэн бид нар үздэг штэ тий. Тэнгүүт ингээл оо одоо аав дээр очдөг өдр өө ээж дээр очдөг өдр аавын одоо найз эмэгтэй ээж нь найз залууч гэдэг юм уу. Тэг би тэр үеийг тэр ингээд тэр Монголд нэвтрээгүй байсан байхгүй юу. Тэл хараа гайхдаг байсаггүй. Гадаадынхан гэхээр л ийм болчдөг юм бах та. Ингээ тэнгүүт яг манай Монголын нийгэм нийгмэрийн нэг хөгжлөөс нэг 50-аас хэдэн жилийн тий хоцронгуй яваад байгаа байхгүй юу. Гэтэл яг л тэр зарчмаар яваал явсараагаал өнөөдөр тэгэл үнэхээр хоёр хүн хоёр тишээ олсон бол чи хүүхдээ тэд хоног авна би тэд хоног авна хоёлаа бие биенээ үзе ядах шаардлага байхгүй бит хоёрын хүүхэд дундаа хариуцлага хүлээн тэ чи над төшөрхөх би чам төшөрх шаардлага байхгүй энэ бол хүүхдээ ирээдүй гэдгийг Америкийн нэгэн улс ойлгочоо тэр кинон дээрээ тэр юм нь шингэцэн байгаад байна шүү дээ. Би тэгтэр зүгээр ингэж явж байгаа л энэ тэгэл яг л нөгөө амьдралын зарчмын дагуу ингээл энэ амьдралгаар юмыг ойлгуулах. Юусэл урлаг шүү дээ. Тийм. Одоо нөгөө эргэжтэйчүүдийн эрх гэдэг дэрс чинь гэсэн ингээл дөрөн өөрөө чинь ил ярьсан зөндөөс идэм эргэжтэйчүүдэд хүндэлдэг юм байдаг ингээд гэсэн. Энэ болгоны кино шингийг бол асахгүй юу? Тийм, ер нь бол тэгэл биний ч гэсэн одоо дуурж байгаа сэтэв шүү дээ. Тэр те гэр бүлт те салаа царимчих чинь айгүй амархан шүү. Тэгээ нэг иймэрхүү юмнаас болоод аа шүү гэдэг юм нийгмийнхаа хүрээндэл юм дуурж байгаа хгүй. Тэгэл би зүгээр харахад энэ бол зүгээр дэлхийн нэг байдаг л хүний амьдралд тохиолддог юм. Эннээс нь буруу, тэрнээс нь буруу, энэ нь буруу, тэр нь буруу биш. Энэ зүгээр л амьдрал тохиолддог л бүх зүйл. А энийг харин
Америк нэгдсэн улс яаж давсан юм? Монгол улс яаж давдаг байсан юм? А Японууд яатсан байгаа юм? Юу дэлхийд яад юм те? Тэр зарчмын дагуулал явуул дээр нь болов гэж боддог. Тэрнээс өстой эрэгтэйчүүд нь буруу, эмэгтэйчүүд нь зөв гэсэн юм бол байхгүй байхгүй. Энд чинь зүгээр л хүн байгаа нөхцөлд хүнд тулгарх хүний орчлонгийн юм гэж би бол бодоод байгаа юм л та. Манай л наадхан дээр чинь судлаад байхгүй. Ингээ судлаад байгаа гэж ер нь энэ зүг бах. Ингээ 10 жил мэлд нөгөө хичээлээр заах юм шиг л гэр бүл төлөвлөлтгээд бүр байхгүй шүү дээ. Харин тийм юм байх юм шиг л. Чинь яг нөгөө нэг хүүхдтэй болж малах юм төлөвлөх хэрэгтэй юм гэж шүү дээ. Ер нь бол за ойлоо ингээд чи ингээд сургууль соёлоо төгсөөд дараа нь ажилд ороод дараа нь хүүхдтэй болоод ингээд төлөвлөх хэрэгтэй гинэ. Тэг төлөвлөөгөөс болоод бэлэн юм шиг шууд санагдаж эхэлдэг юм байна шүү дээ. Одоо чинь дүнс хурц гараа тэгж санагдаж эхэлж байгаа хэрэг зүгээр захааса дөнгөд төр 20 таад юу бодож авсан бэ гэдэг чи сонирхчих ингээд шатаж л авсан байна. Одоо бүрч гарчингууд нэг юм нэг би байдал бүх юм нэг бэлэн юм шиг санагддаг шүү дээ. Тэг хүн би бол ингэн тэгэн төлөвлөгөөтэй бүх юм харагдаад эхэлдэг. Тиймэрхүү наацхийн нэг юу суумаар юм уу таа л гэж бодлоо. Ядаж ойтон байх нь гэл бүр төлөвлөлт юм бас нөгөө нэг заавал зөвлөгөө юу аюул чух. Тэгэл яг оюутан байхад жишээлбэл намайг оюутан байх дээр дандаа тэгдэг ус аахгүй. За тэг юу юугаа кицээчрээ тэр. Сургууль соёл чинь чухал шүү. Тэ? Чамайг одоо яаж энэ сургуульд сурах гэж төлбөр мөнгө чи яаж байгаа вүлээ гэд ингэхлээр заста би ягаад ч төрчлохгүй юм бэ гэдэг юм бодол тухайн үед одоо миний үед байсан байх нь шүү дээ. Тэгээд ингээд явангууд дараа нь ингээд гэр бүл төлөвлөл тэрийг бүр ингээд хаяал амьдрал номер 1 гэж явсаар байтал үеийнх нь маань хүнтэй суугаа те хүүхд мөхтөн том болсон байнгуд эргүүлээд ээж ургаа надад юм зөвлөгөө өгсөн гэл ингэх юм уу. Тэгэхээр тэр хоёр хүний хайр сэтгэлийн асуудлыг яг ингэн тэгнэ гэхэд угаасаа болохгүй асуудал. Тийм учраас зүгээр л би бодохдоо за ямар ч л исэн хайр сэтгэлтэйгээ уулзраад суунаа. За тэгэд хүүхэд гаргаагүй үед бол зүгээр халуун хിവэрээ л байгаад байна. Халуух на байр өстой зөндөө хадгална те. За зөндөө блоклолно гэдэг. Тэгсэн чинь хүч чинь хаяхгүй ч юм. Хүүхэд гаргаагүй байхад та 1000 блоклоод 1000 хөөсөн ч хамаа хизээж хаяхгүй. За яг хүүхэд гаргаад ирлээ. За жинхэнэ тэгэл яагаад тэгдэм болоо? Тэр чигээрээ блоклох үгүй юу? Тэг. Блоклч бол чи наа блоклоо өстэй гэж яваад багш. Би ямар буруутай юм чи гэж өстэй. Гү чи урд нь намайг төрөөгүй байхад тэгээгүй өстэй юм. Тэр чин тэхэд өөр өйсэй. Тэг. Тэг миний бодлоор заяо. Би ингэж бодож байгаа. Нэрэл гэрлэг энэ саний хилдүүлэх үнэн бахаа. Тийм. Би одоо би бол яг анзаарсан юм нь тэр. Тийм учраас нөгөө яагаад тэгж ин гэхээр хүүхэд гаргаагүй үед хоёр хосууд учрахад бол зүгээр хайр дурлал хэдэн зуун жилээр өргөлжлөн. А хүүхэд гараад ирэхэд жинхэнэ эмэн химбэ, ирнэ химбэ гэдэг тотор хүн гарч ирдэг. Бүр тийм гэж юу? Тийм айгүй нарийн штэ. Яа тэгвэл хоёр хүний хайр сэтгэлээс бүхэл бүтэн нэг хүн ургаад гараад ирцэн байхгүй. Тэгээ тэгэнгүүт нөгөө эмэгтэй сэтгэлд чинь нөгөө ир ингээд эзэгнэгдчихсэн бол энэ сэтгэлд ир ингээд ийшээ болоод энэ шууд хүүхэд үүсчихэж байгаа байхгүй. Хүүхдийн хайр үүснэ. Тэгээ тэр хоёр хайр ингээд явангууд нөгөө нэг эрэгтэй эрэгчэн зан гарна, эмэгтэй эмэгчэн зан гарна. За тэгэл жинхэн чи химбэ, би химбэ, бид хоёр цааш таарах уу, таарахгүй юу? Бид хоёр хамтдаа өртөлж өгөх үү, өгөхгүй юу гэдэг чинь тэрэн дээрээс л харагдана. За тэгээд үнэхээр юм болохгүй бол тэгж гурван биений заваагаад яах вэ? Тийм үсттэй. Эртхэн ойлголцчих хэрэгтэй. Айл болвол ингээд сайхан цаашаагаа явчих хэрэгтэй. Тийм учраас л тэр жинхэнэ хүүхэд гарснаас л жинхэнэ тэр хүний ур ухаан нөгөө эмхтэй үний төвчэй. Би энэ дэр бодлоо илтгүү. Би бол хүүхэд гаргаж үзээгүү, тэгээ хүнтэй сууж үзээгүү, жирэмсэн ч болж үзээгүү юм баггүй. А тэнгууд би зүгээр тэгж оддтой. Би ч бас Америкт нэг хэдэн жил амьдарч байгаад ирсэн. Тэнгууд тэнд ч юм болохоор ингээд нөгөө яг хойлоо даагдаг. Ирчүүд нь ингээд жирэмсэн болгохоос амар айдаг байхгүй юу эмэгтэй хүний. А жирэмсэн болсон тохиолдолд яагаад вэ гэхлээр жирэмсэн болсон тохиолдолд а эрэгтэй нь бүх эмэгтэйдээ бүх одоо тэр хүүхэд болон эмэгтэйдээ одоо хуулийн дагуу мөнгө төгрөг юу гэдэг нь олсон цалингийнхаа 60% ч үлээ 50% ингээд өгөх хэрэгтэй байдаг гэж байгаа байхгүй юу. Монгол тэнгууд Монголд одоо жишээ нь ээж хөөрхий бүх хүүхдүүдээ чирээ. Би бол яг хууль мууль гэж тийм том юм ярьж мэдэхгүй л тийм. Зүгээр миний хувьд зүгээр өөрийнхөө хувь хүнийхээ үзэл бодлын хувьд а нэг мөссөн сайхан төлөвшөөд тий одоо эсвэл хэлдгээр хичээлд нь заадаг ч юм уу тий төлөвшөөд нэг 30 гарсныхан дараа за одоо
нэг хүнтэй суувал одоо цагт ч одоо ингээл солонгост очиход хятадд очиход Америкт очиход 40 гараад 50 гарчаад хүнтэй суугаагүй зав залуух нараа бийждэг хүмүүс байдаг хгүй тий. Тэгвэл энэ яагаад гэхлээр freedom тий зүгээр юм их чөлөөт амьдрал. Тэгэд их чөлөөт амьд. Зарим нь бүр хүүхэд гарахгүй ч бай гэж боддог хгүй. Хүүхэд гарахгүйгээр ингээд хоёр эмэгтэй хүн хоорондоо сууж яа, хоёр эрэгтэй хүн хоорондоо сууж яа, хүүхэд бол зөв өргөө тавьчихсан. Эс хөлдөөч чинь, эсэд гаргаад тэгч ихэр төрүүлүүлч чинь. Энэ бол одоо цагт бол ингээд ямар ч асуудалгүйгээр ингээд ядг болсон. Монголчууд нэг жоох нэг юм одоо бид хэдийн яринаас сонсож байгаа ч юм уу хүндрүүлж ингэж бодд юм болов уу гэж боломжтой шийдэх гэдэг шиг юм тийм манайхаа. Тэгмүү та хэдэн тал дээр юу гэж зүгэл миний л бодол шүү дээ. Тэгмүү би болохоор яг тэр талын бодолтой юм байхгүй. Заавал хүнтэй яагаад 20 гараал ингээл суух гал яарал яана болохоо ойлоо хоцорлоо хөхтгөө боллоо яалаа хэлээ тий. Тэнгүүд одоо би ингээл зарим ихчнийг харж байгаа байхгүй. Хөхтгөө амьдрж л байна. Тэгтээ хөхт өргөө тавьчих чинь а аль эсвэл тий одоо өөрийнхөө яг бодлоороо ингээд амьдарч байгаа хүмүүс байгаа хгүй. Тэнгүүд би болохоор бас яг тэр тал дээрээ амин нэлттэй боддог. Та илүү одоо ч гэдэг дэлхийн нийтэд бүр төрөхгүй болсон шүү дээ. Нэгтэйчүүд. Одоо ер нь баг дэлхийн нийтэд яг ийм бодлоо болоод байна. Одоо Японд бол нэг бас төрөөч хүмүүс байгаа. А тэгтээ сурталчлаагүй шүү дээ. Ерөөсөө сурталчлаа. Би зөвхөн хувь хүний хаал үзэл бодлоо. Одоо тэгээд харин нийгэм дэлхийн нийтэд хүмүүс төрөхөө болцсон. Тийм үү? Тий, одоо тийм хандлага илэрсэн. Тэгээд ингээд ер нь нэг хэсэгч амар их олон хүүхдтэй байдаг гэсэн бол одоо бол ингээд нэг цөөх. А нэрээ цөөрж байгаа гэж байна. Айгүй цөөрж байгаа. Тэгэл ер нь баг хүүхд гарахгүй баг нохоо тийжээх нь илүү болсон. Хүүхдийг нохоогоор орлуулах ч юм уу тий. Нэг тиймэрхүү. Тэгээ бүр амар тийм биш шүү. Зүгээр л жишээ юм шиг л юм ярьж байгаа шүү. Тэгээ манайхын чинь нэг юм их бүр яг тас гэд ойлгочдөг. Зүгээр яг тийм ер нь зүгээр тиймэрхүү хандлага илэрч байгаа. А гэр бүл болсон хүнд мөнгө өгье гэсэн улс оронч байгаа. Хүүхд төрүүлэх мөнгө өгье гэсэн ч улс орон байгаа. Энэ асуудал бол айгүй хүн төрөлхтний бараг юм. Хэцүү асуудал болоод хөрсөн байна. Манай хэцүү асуудал байад авчихаа тийм. Хин дэнд юмс өргөн үү. Ингээ харахаар одоо манай найз үтчихсэн ингээ харахаар хүнтэй суусан одоо ховроод байгаа байхгүй. Нэг сүүлийн үед бүр яг ийм болчихоо. Эсвэл манай хэд тийм байгаад юм хэрэг бас энэ тийм бас тийм ба. Урч гарцсан ирнэ ингээл хөшөө хийх ажил хөшөө сурах зүйл их байна гэдэг. Залуучууд жишээ зүйл байхгүй. Одоо жишээ манай сайн найзууд өгөөтний за за 10 10лаа гэх юм уу. Түүний 87-аас 93 оны залуучууд байгаа байхгүй. Тэгээ эндээс гээвэл нэг 2-3 л одоо хүнтэй суугаа дүнгэж эхэлж байгаа ч юм уу нэг юм байгаа байхгүй тий. Зарим нэг юмгүй яг нэг ганц нэг нь бүр 20-аар дээ хүнтэй суух гэж үзээ болоогүй нэг ганц нэг байгаа. Гэхдээ бүр огцгоогүй хүмүүс нэг байхгүй. Карьер мэрэгжил бүх юм ахлын өмнө тавьчихад байгаа байхгүй. Болоогүй. Одоо нэг 34, 35, 33 та хүмүүс шүү дээ тий. Тэнгүүч ингээд бүх ажил төрөл бүх юм эхлээд болгочоод араас нь болно болоогүй шүү дээ. Бүр ийм юут болцох. Тэр хүмүүсийг айгуу дэмждэг шүү дээ. Тийм бодлоо. Тийм. Тийм. Нэгээ зоохгүй л байх. Одоо стрессгүй амьдрах юм шиг санагдаад байна. Зарим оронд чи юу гэнэ одоо тэр хүүхэд төрөөд ядуу өсөх нь баг хуулийн эсрэг гинэ. Аа. Тийм. Одоо чи өөрөө амир ядуу үжиж хүүхэд төрүүлчихэд тэр өсгөж чадахгүй байх юм аа ингээд. Наад чи баг амир зөв point шүү дээ. Тийм. Тэр хүүхэд жагаад үл шууд хүний эрхийг хадаагүй бүх хэрэгцээ нь хангалттай сайхан амьдрах хэрэгтэй. Чи чадахгүй үжиж ингээд. Яг тийм. Монголчууд л нэг юм байгаад байгаа юм л та нэг цагаан сар. Анаа нэг гой сахаа сууж гинөө гэх нэг юм дарамттай шүү дээ. Суувуу гэж хүүш тэр хүнтэй суусан уу гэж одоо яг яах гээд байгаа. Тэр хүн суувлаа юм сайхан амжих гээд байгаа юм уу те? Би одоо сүүлийн 2-3 жил цагаан сараар хамт өдр очих шүү дээ. Заа гэртээ өглөө кино үзэл хийчихсэн. Тэр нь бас манаа нэг юм соёлтой ялгаатай байх шиг үн те. Дээр үед бол өөр байсан одоо бол заавал тэрийг 17-8 тад нь суулгаад авах шаардлагагүй болчиход байна шүү дээ. Би одоо анзаараад байгаа байхгүй юу? Бид нар ингээд хитрхи бие биенээ өөрсдөө муулчихна. Аа энэ монголчууд л юм уу? Монголчууд л юм уу хаа? Арим. Монголд л одоо баг өхлөөд дөрөө амьдраад байгаа юм биш үү дээ? Би. Аа гэхдээ би одоо сүүлийн үед хүний сайхан их орон гэж боддог болсон. Миний их орон сайхан шүү. Би их орныхоо аль ч өнцгт байхад гэрте байгаа юм шиг тухтай байдаг. Бид нар их оронтой хүмүүс тийм шүү дээ. Их орон маань бид нартэй далайн шуург байхгүй, тахал өвчин, ховор. За хин нэгэн буутай хүн орж ирээд алчихгүй. За хин нэгэн одоо тий гаж томтон цөөхөн. За газар хөдлөлт баг. Япон шиг үргэлж хизээт нүүхэд бэлэн биш те. Бид нар үнэхээр аз жаргалтай хүмүүс хгүй. Зүгээр бидэрт нэг
дотоо юм жаахан хүн ам цөөхөн байгаад байгаа мó ажиллах хүчин байхгүй яг ингээд бизнес хийхээр нөгөө хүмүүс ташуурад нөгөө үгүй бизнес хий гэхлээр нуруугаа ахуулчаад байгаа байхгүй нөгөө ажиллах хүч байхгүй яа тэгвэл тал нь залуучууд байна те хүүхэд залуучууд эмэгтэйчүүд байна тал заа нэг хэсэг нь хөгшө хүмүүс өвчтэй арай групптэй юм хүмүүс байна яг хэд шижигнээд ажиллах гэсэн хүмүүс нь энд ингээд цалин багч гадагшаа гарчаад байгаа байхгүй гадагшаа гараад ажиллах хүчнүүд нь гадаадад ингээд зөв бийгүү болтлоо яахын цалин өндөр юм чинь эндээс 10 дахин өндөр юм чинь те тэг ингээд Улаанбаатарт ажил хийхээр нэг жоохон ажил хийх хариуцлагын одоо ухамсарын хэмжээнд хүмүүс нь цөөхөн тэгэнгүүт тойрол яг миний сони ярд дээр очив. Гэхдээ надад бас ингэж бодогцсан. Амарчинг би дагдаг байхгүй юу? Одоо нөгөө амарчингээд зал байдаг шүү дээ. Тэгэнгүүт тэр айгүйх тим юм ярд байхгүй. Одоо нөгөө нэг коллежид сурах хэрэгтэй, тэ техникумд сурах хэрэгтэй. Ян зүрийн одоо ажлууд байдаг шүү дээ. Силесэр одоо засварчин өөр юу гэдэг нь тэ ийм ажлууд бас битий цухта тэ харин энэ ажил хийж байгаа хүмүүстэй цалингийн өндөр өгчих юм бол энэ ажил энд одоо дундаж давхарга бидний одоо миний давхарга гэсэн үг шүү дээ тэгмэд ийм хүмүүс одоо энэ ажлаа сайн хийгээд ингэх юм бол улс орон дээшгээ тухайн үед бол тэгж хөгжижсэн одоо тэрийгэ буцаагаад авчрах юм бол илүү хөгжнө гэдэг юм яриад илээ л дээ тэгмэд миний бодлоор тийм бүгд л ингээл нөгөө одоо манлайлагч байх гал бүгд лидер байхын оронд тэ бас нэр тэр ажлыг сайн хийх юм бол өндөр цалинтай хэрвээ ажиллаж чадах юм бол улс орон ёстой ийм спид авч байгаа юм шиг тийж хурдлах юм. Одоо ер нь бол миний үеийнхнаас доошоо бол арай өөр болчиход байгаа шүү дээ. Одоо би ингээл кофе шопт ч орлоо гэлээ, CEO-д орлоо ч гэлээ. Сайхан шижгэнсэн залуучууд те ажил амар гоё хийгээл ингээл харахад хүүхдүүд байгаа байхгүй те. Тэгэл нэх гоё тэгэнгүү тэднийг харахаар миний ирээдүй гоё одоо бидний хүүхдүүдийн ирээдүй гоё болох юм шиг надад харагддаг байхгүй юу. Тэгэл хийж байгаа ажлаараа бахархаад бидний үеийн мөд чинь ингээд нэг жаахан мяа ажил хийдгээрээ жоохон ичиж мичдэг те. Ийм нийгэмд бид нар байсан байхгүй юу. Одоо юу гэдэг цэвэрлэгч гэвэл цаадах мөч бараг л одоо гитэн болцсон байлээ дээ ижил гэдэг те. Гэтэл нүүдэр тэр үнэхээр гоё ажил байхгүй юу те. Хүмүүсийг цэвэрхэн байлгана. Тэгэд энэ нэг ийм хамтлага өөрчлөгдөөд одоо энэ тэнд орж байгаа залуучуудынхаа гой ажил хийж байгаа хэрэг өөдрөгөр харагддаг. Би бол Монгол улсынхаа бид нар бити хоорондоо тий хөгсөн Монгол, тэгээ хөгийн Монгол, зайлаад үгийн Монголыг бити тгээсэл гэж боддог. Зайлаад үгийн хичээл тэнд очил улсаа санаа л үйлэтдэг. Тийш үү тий. Өстой тэгдэг. Энд жаргалыг харуул дэндүү жаргалтай байхгүй. Хитрхи жаргалтай бид нар бол үнэхээр хувьтай тавилан өндөртөө хүмүүсийн Монгол улсад төрсэн байхгүй юу? Тэгээ жаахан нэгийгэ хайрлчулдэй болох гэдэг. Жаахан нэг тийм нэг юм дээр үе юу замтай те тийм энэмүүг одоо нэг би тэр жишээг авч ярих айгүй дуртай нэг бэрд гарч ирэл хамар хашааны батыг яах вэ гэлт гэсэн чи энэмүү хамар хашааны дондог баяжчихсан байсан над чиг болоод үг гэл те уг нь өөрт нь бэрд санал тавьж байгаа байхгүй те би энэ шиг гоё болмоор байна гэж хэлтгүү юм байхгүй энэмүү яасан те гэдэг яг энэ зангаал болчих юм бол бид нар нэрээ аяга азтай арт юм. Цаа ингээл солонгосын төр мөрөөр бид нар өөрсдөр бахархлаа шүү дээ. Гойлоо гойцтэй тий. Тийм учраас бол залуучуудынхаа их орно дандаа магтчээ. Их орно дандаа гоё байдаг. Ингээд ботсон шүү дээ. Фэйсбүүк дээр ингээл юм хар бараа юм их харагдаад идэв шүү дээ. Тэнгүүд тэрийг яагаад тэгдэв гэхээр эсвэл тэнд нэг яг тийм юм бичиж ингээд троллддаг тийм бас цалин аваад ажиллаж байгаа хүмүүс бас эсвэл байна гэж би боддог. Тийм байдаг. Тэнгүүд Тэнгүүд тэр ажилла тэр залуучуудаас ажилла сайн хийж байгаа. Тэнгүүд суулгаад байгаа. Тэнгүүд одоо яа дий ямар нэгэн одоо хар PR ч юм уу хийх юм толд те гой ингээл нэг өглөөсэрэл өглөөний мэд гэл бадрангуу тэнгүүд заавал нэг юм хийцүү нэг юм доотлийнхэн комент нь доор ч юм уу те чи одоо өглөөний мэд гэдэг хин бэ гэдэг ч юм уу те одоо тийм юм бол хийдэг хүмүүстэй би зүгээр цалинтай байх шиг байна. Зүгээр яг юм ажлын шуумаар танилцаж зүгээр хийдэг юмнууд нь харж байна. Таймер дандаа тийм юм хийхгүй юм ээ. Өөртөө ч энерги өндөр нэг эвгүй хүмүүс хэвчээ шүү. Тийм үү. Тэр тийм хар нуга аккаунт ажиллуулчихсан байл шүү. Аа тэгээ тэд нар ч нийгэмд нөлөөлөдэй юм байна л та. Тийм юм байна. Зарим бүр ингээд зарим аккаунтаа ингээд зарим аккаунтаа ингээд бүр ингээд сонгож яваад бүр ингээд бойжулт юм бай. Тэр ингээд 2-3 жилээр яг бодит хүн шиг болгож бойжулчихсан. Надаа тийм санал тавьжсэн шүү. Чам ингээд 7 хоногийн дотор ад болох ёо. Тэдэн сая. Хэрэв бүх комент момент бичиж байгаа тэр хэдэн 100 хүн ч бүгд дээрээ зохиолын дагуу юм л. Шэрмэр хийж байгаа хоорондоо хилдэлээд шүү хүмүүс.
Тэг чин бүгд төлбөртэй юм уу тийм. Тэгээд энэчээс хөдөлтэй тийм. 2-3 жилээр бойжулж чинь хөгжүүл чинь. Зарим бүр ингээд одоо төмөрт Монголд төстэй царайгууд ин Казахстан октод ин царайг авдаг. Тэгээд тэдрэгээ бүр яг ингээд бүр зарим бүр бүр боддоор ингээд дурлалтын чадлцсан хүмүүс байт юм байна тэр юуд чинь. Тэгэл давхар нөгөө нэг 100,000 аккаунт нь зэрэг ажиллаа. Тэгээд эндээс нэг хэдэн хүн артаа нэг 10-20 аккаунт гэдэг ч юм уу тийм. Тэгээд эндээс чинь зэрэг суцгаагаар пад пад switch switch хийгээл тэгээл нөгөө коммент share хийчих чинь явуулчих. Тийм тийм болохоор тэр мэргэгийг сайн мэдчих. Тэгээд ингээд наацхан зарын group мөрөв янз бүрийн өөрөө ингээд битүү share. Муусан зуусан. Одоо сонгуулаар явдаг их баялал систем шүү дээ. Та харсан бол амар зав юм. Одоо энийг яг ер нь ойлгож ирсэн гэж хүмүүс те. Тийм болохоор тийм юмд итгэж ингэж хар бараанд болохгүй, автлгүй. Тэгээ гоё юм бадрангуугаараа байх хэрэгтэй байхгүй тий. Би бол тэгэж бодд. Ингээд яг за энэ троллл байгаах тий. Гоё нэг хүн уран бүтээл хийж штэ. Одоо ингээд бид нар чи миний салбарчмаас ингээд кино хийх юм тул ардталт нь 70-80 хүмүүс ажиллаж байна. Тэр хүмүүс ингээд 40-о нойр хоолоо хасан байж кино хийгээд дуусан гутал наад кемаг үзэж яадын наад ч ёстой тийм баба ясаа ямар ч үзээгүй гэж. Тэгээ ороод үзэнгүтнийх гоё юм гоё сэтгэл үлдээхэр юм байгаа байхгүй. Тэгвэл яг тэр гоё санагдаж байгаа юм дэмжихгүйгээс тэг хүмүүс харлуун ингээд татагдаж байгаа гэдэг чинь эн чинь бол зүгээр яг та нар бас нөгөө нэг одоо ийм юм байгаа гэдгийг бид бүхэн ингээд харах хэрэгтэй. Тэгээд өөрсдөө цалинтай байхгүй. Тийм. Яг ийм үйлчлэлтэй том уу гэдэг. Энийг бол ойжч яддаг. Ийм олон нийтийн хүмүүс ярьж байгаа байхгүй. Та нараар хаалтдаг байх нь шүү. Олын танилгэрлэгээр, удуулаар, баярмаа, өвжигээр ингээд хооллол тэр бусад үед бойжуулаад ингээд та нарын дор янз бүрийн та нарыг гомдох юмудаа биччихлээ. Энд гэхдээ зөвхөн Монголд биш гэж би боддог. Энд Америкийн одоо Black Twitter гэж байдаг байхгүй. Одоо ямар нэгэн би бол бүр тэрийг аягүй сайн мэднэ. Black Twitter дээр одоо ингээд хин нэгэн одыг гаргаж ирж болно. Эсвэл тэр хүнийг бүр шалтаан нарчаад юучгүй болгож болно тий. Тэнгүүд тэр хүн Black Twitter-ийн ард бас өчнөө одоо ингээд нэг харууд гэсэн үгтэй харуудын одоо одууд ялангуяа BET Awards гэж болдог шүү дээ. Black Music Awards гэл тий. Тэнгүүд ямар нэгэн одоо Doja Cat байла тий. Эсвэл одоо хин нэгэн од олгож гаргаж ирэхэд бол өчнөө сайд хөрөг өгөөл троллууд ажиллаулаад за энэ хүнийг дэмжээ, энэ хүнийг дээш нь гаргаа од болгоё тий. А тэнгүүд энэ хүн сони юм яриад байна. За энийг одоо унгаа. Наад чи яалаа. Ийм юм явддаг, ийм систем л одоо манай Facebook-д ажилладаг юм гэж бодод байгаа хгүй. Түүч бид нар чи цоохгүй л түрүүн хэлсэн чи цоохгүй л гэдэг. Энэ цоохгүй үн дээр чинь ийм систем ажиллахаар болох байх. Тий, одоо тэгэл яг л тэр Америкийн туулж давсан нийгэм дахиад нэг 10-20 жилийн одоо хожуу Монголд орч ирээл байхгүй. Тэгэхээр арай жоохон толгойтой мэдлэгтэй боловсралтайчууд нь урдчилж тэр чинь байгаа юмыг үзүүлчих юм бол бид нар тэнэг хүмүүс биш шүү дээ. Тийм учраас одоо энэ байгаа Монгол улсаа бид нар өөрсдөө тортохгүй бол хажуу хуршуудаас бидрийг нэг тортлоо л гэж байхгүй. Тэгэхээр бид нар өөрсдөө өөрсдийгөө тортож өөрсдөө өөрсдийгөө ингэж авч явахгүй бол тэгээл хоорондоо бие бинийгээ муулаад тэр троллууд нь за би мтэний өөрийн үзэл бодолтой хүмүүс бол итгэхгүй гэж чадна шүү дээ. Гэтэл надаас доош насныхаа итгэн өстэй. Итгэн шүү дээ. 20-той, 20 итгэн өстэй, 10 итгэн өстэй, 30 хүрч байгаа энэ хүүхдүүч мөр шууд итгэж шүү дээ. Харсан юм да л итгэн. Угаасаа насан тийм юм чинь тий. Тийм болохоор айгу энэ эх орноо болж өгөл ерөөсөө бит юм бол угаасаа. Тийм. Нөгөө сэгсгэрч гисэн их мэн, сим хийч гисэн гэрмэн гэдэг одоо артын сайхан зүүр үг гэдэг шүү дээ. Тийм учраас энэ сайхан эх орны эзэн болоод төрсөн бид нар бол одоо өөрсдөө өөрсдөө л энэ эх орнодоо байгаа. Бид нар өөрсдөө өөрсдөө л магтай л ингээд хэвээр өмхий Монгол яасан яасан гэх юм л тээ. Тэгээ энэ хинт хэрэгтэй. Биднийг олцох хүмүүс л хэрэгтэй өстэй. Одоо жоохон магтсан юм ярих уу? Юу ч дандаж магтах хэрэгтэй. Би бол тийм үрээс барай. Монгол охтууд болохгүй нүгүү юу? Монгол охтууд бол тэгтэй гоё шүү яалчгүй. Тэр үү. Нэр өөртөө тэгж ярьдаг тээ. Дандаа тэгдэг тээ. Яг Аз дундаа бол Монгол. Гэхдээ ингээд Японо солонгос гээл гоё гээл тэгдэг шүү дээ. Хятад метод ингээд Азийн орнууд гэх юм. Тэгээд удамжаар ингээд явдаг шүү дээ. Бас нүр магтах юм байна. Тэнгүүд байж эхнээс нь эхэлчих. Аа за за. Тэнгүүд яг уу ингээд за яг уу зөвхөн юм байж болно. Яг ерөнхий яг натурал бол юм Монгол охтой гоё шүү. Тэр тийм. Би бүр дандаа тэгж Монгол охтой нэрэл гоё юм даа гэж. Монгол халуучууд царинаас гадна бас мэдрэмж нь өгдөг бах тий. Монгол охтууд энэ төр мэдрэмж өгдөг. Одоо би ингээл нөгөө гадагшаа ингээл тоглолт молтоор явж хатдаг. Ингээл тий. Монгол хүмүүс юм нэг юм халуун сэтгэлтэй. Нэг юм
эрэгтэйч тэр эмэгтэйч тэр нэг юм халуун сэтгэлтэй нэг юм хүндий биш нэг юм ээж аваагаа хөшөөхөр нэг үр тийш наваччихдаг тийм 7 хоногт өнөөдөр ихнэр нөхөр хоёр ээжэж 7 хоногт өнөөдөр манай тоноод 5 өдөр нь танад тоноод тэгээ хоёлаа одоо хайр сэтгэлтэй хүмүүс гэдэг ийм нөгөө бий л бол би гэдэг ийм хүмүүс биш байхгүй миний тэр миний энэ миний эн чинь гэдэг ингээд нэг юм тийм халуун сэтгэлтэй хүмүүс тийм учраас бол Монгол эрчүүд бол дээ ялангуяа ээжийгээ хүндэлдэг те эмэгтэй хүний хүндэлдэг хөөхий мартар тэл хүүхдүүд л баярлдаг шүү дээ зэргийн баяр юусо байх вэ мартар төрсөн тийм та нэрээ та тэрийг ярьда та ер нь яаж баярлдаг вэ таны төрсөн мартар үгүй яг оюутан 10 жил байхад бол ойлддаг гэсэн тийм одоо нэг ингээд банд нар чи ингээд нэг мөнгө төгрөг янз бүрийн цуглуулад нэг октодоо баярлуулдаг шүү тийм тэмүүл би тэр мөнгө хураалт нь уралт орох гэж байна Аа, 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 аа,
Хөтөчүүдийн эрхийг хамгаалах гэдэг. Хөтөчүүдийн тийм холбоо байдаг байх шүү. Тэгэл нь дэлхий дээр нэг эр эмгэл хоёр хүн хүн байх чинь тийм амар их асуудал. Одоо ч гэхдээ хоёр хүн бас олон болоод тийм шүү. Тийм шүү. LGBTQ Q нь одоо цаашаа юу боллоо? Өтгөө аюу болоо. LGBTQ бүр юм ойлгохгүй хэмжээний төвшөнд очицсан юм шүү дээ. Тийм үү? Тийм. Өөр юу ч хэлээ. Одоо чинь сая Монголд 100 аюугаа явдлаг ирлээ шүү дээ. Юу? Secret after sexy дуучин гэ яг харахад ийм сахалтай яг ийм яг л их юм баах. Тэр чи бас нэг тийм sexy асуудал байш. Тэг яа. Ийм ихтэй ч илүү. Ихтэй байж байгаа юм ихтэй ч болсон нэг тийм бай. Аа гоё ийм ихтэй үсэг зурдаг юм биш. Тэг одоо ер нь удахгүй ихтэй гэдэг хүс алгуулгах ч гэсэн шин. За гуй хэлгүү дээ. Ариш тий. Нэрээ. Үгүй штий. Бүр амар тийм судалгаа хорвогоос явсны дараа тий. Судалгаатай юм цуврал нэвтрүүлгүүд бүр гарцсан билээ. Ямар ямар үндслээр ингэж ихтэй гэдэг хүс алга болох вэ гэх. Одоо ингэж бидний хэрэгжилж байгаа энэ мөн чинь ингэж ерөөсө дандаа ихтэй өн эрд дааврыг багсгаж идэг тийм бүтээгдэхүүн байхгүй. Унтарлаа. Тэгэл ерөөсө явсаар байвал явсаргал ийм ийм. Тийм хаа сүлийн үлдэлтийг шалчгар болцсон. Ер нь тэгээ тийм хүс байхгүй болох юм шиг байлаа шүү. Гэтэл хүн төрлөختөн байх юм чи байна уу? Байна. Гайгүй төрлөخت. Гайгүй байх уу? За тэр ирээд тэр болтлооч хаач. Тэр үед ч бид нэ байхгүй л хэлдэг. Тийм хүн өгсөж яхад одоо яг нөгөө нэг ингээл хамаасапи бол солиг ингээл салаа сарвчгаа салаа ирсэн шүү. Тэр ихтэй хүмүүс өөрөө шалцгар байсан болов. Хинхгүй гоо. Өөр хоо төлөө ингээд уусан. Тэр гэдэг ер нь юу гэж хэлчихсэн юм болов. Шалцгар. Ямар ч байсан тэд нар бол амар хартал байсан. Эмхтэй өмнө хамгаалаад байсан. Тий, тий. Бара алж иж салдаг байсан шүү. Тий, гайгүй хаа. Одоо ер нь бол нэг 80 оноос хоош хүмүүс ч юм бол нэг ер нь нэг эргэтэй л чи ч гэсэн тийм л байсан баас тээ. Мартаар төрсэн гэхдээ бас ингэ жоох ичч мчээтэй. Гү би цэргийн байгаар төрсэн гэж юм ингээд. Тэгсэн мэ. Нэр тийм байсан шүү. Тий. Тэгээ ер нь эн чинь тэгэл яг бид нар ичч хүмүүстэй л ботлоо. Ер юм чинь тэгтээ төрхтөө гэн байгаа. Тэр үед магадгүй тэгээд эхтөө нэ оролцоогүйгээр бас амар амар болчихоо хөө. Таад гайгаах хөө гэх юм. Саан зоох юм байхгүй шүү. Та нарын ургав нэгтэй юм бэ. За за баяртай. За за ямар аа гэв яа. Тэр үлдээд болсон тийм. Арах уу. Амдас мандах шиг шүү дээ. Гэрлэгийн үед одоо яг би таасан өөр яг ингэ кино гүнгэд одоо сайн хийсэн шүү дээ. Тийм. Саний л анхны өөр одоо яг орсон юм чи юу байлаа? Одоо тэгэл өөрөө яг хийж байгаа. Одоо хоёр дахь нь хийх санаа байна. Нэг 12 сар марын үед цацх байхаа. Цацна. Аа. Одоо кино театр арах уу эсвэл ахаад IPTV-гээр авах уу? Яг би чинь нөгөө өөрөө жоохон нийгэмд лөө хандсан юм хийчихээд зайлвал бодоод байна шүү дээ, тэ. Одоо яг хүн хүний өөрийн бодол өөрийн ертөнцийг харах өнцгөөсөө тэгээ бодхолэр кино театрт ингээд явхаар бас зав зайгүй хүмүүс их байдаг байхгүй юу? Тэгэхээр
зоржилтэй зав зайтай хүмүүс л явахгүй бол IPTV төсний илүү бас хүрх гээд байгаа санаагаа үзүүлэх нь дээр санагдаад байна. Тэгэхээр IPTV-д эхний одоо хоёр дахь өгөөд за гурав дахь нь бол яг уран сайхны кино хий гэж аа. Тэгэд тэрийг мань бас тэр дүү мань мэднэ гэсэн. Уран сайхны кино ийнэ. Тэгэд энэ саяны миний үздэг чинь шил уран сайхны кино биш юм уу? Зүгээр IPTV-д зориулсан байхгүй юу? Нөгөө үзэх хүрх өстө бүлэг нь гэртээ сууж байгаа ээж нарт учраас. Тэд нар чинь тэгж гарч кино минь үзэх цаг байхгүй шүү. Яг нөгөө нэг ялгаа нь юм бид юм лээ. Кино театр зориулсан уран сайхны кино чинь болохоор нөгөө нэг одоо дууралттэй одоо тэр нөгөө нэг дууралт гэрэл тавилч юм тэр нь арай өөр төвшөнд тий. А IPTV их ч юм болохоор зурагтаар үзүүлж байгаа. Том дэлгэцнэр задрах. Тэр форматтай зориулчих чинь тий. Том дэлгэцнэр задрахгүй. Тэрнийг хаалгаагүй яг л кино л доо. Хаалгаагүй. Тэр нь уран сайхны кино. Ер нь бол кино л доо. Хүмүүс чинь нэг хэсэг тэгээд идэхсэн. Одоо TV контент гэдэг гэсэн. Тий, тий. Тэр чинь бол яг бүр ингээ зүгээр кино контент ч үлээ. Тий, кино контент аа. Гэхдээ одоо мэдхгүй энэ киноны ертөнц юу гэж нэрлэдэг юм шиг байна. Ямар ч хэлсэн кино. Кино. Яг юу гэдэг юм аа. Нэг хэсэг манай нэвтрүүлэгт орж байгаа зарим хүмүүс тэгж яриаддаг гэсэн. Гинжин битээ хөртөлдөг байна. Тэгэл IPTV-д үгж байгаа болохоор энэ бол кино контент шүү гэдэг төсөөх. Тэгэхээр аа нэг юм. Тэг зургт руу орчвол контент болчих юм шиг. Хэлчих биш болохоор контент хийчихэд байгаа юм байна даа л гэж би зүгээр бодсон. Тий, одоо яг хэвдээ яг ингээл бүрэн хэмжээний уран сайхны кино гэд нэрлэлчихэр бас арай учир тутагдталтай байна шүү дээ, тий. Дууралтын хувьд, нэвтрүүлэлтийн хувьд гэдэг юм уу. Тэгээд тийм учраасаа л жоох өөр өөр нэрлсэн баг. Тэрнээс бол ер нь бол адилхан л кино болно л даа. Mask production ч одоо mask production баг. Бааш. Бид нар байж л байна. Байж л байгаа. Бид нар тусцтай ажиллаж байна. Шинэ үеэр ахиулч уу? Үе нь өнгөрсөн. 20 жил болсон. Нөө, тэгээ одоо яах юм аа? Гэхдээ бид нар ингээл үргэлжлүүлэл юм аа хийгээл явж байна. Ингээл тусцтай кино хийгээд байна. Тусцтай. Гэхдээ яг кино хийж юм. Би одоо жишээлбэл юм өм хөтлөн те ингээл бид нар байж л байгаа. Тусцтай. Production юу гэж байна? Production тэгэл одоохондоо юм хийгээгүй л юм да. Тэрнээс бол гарч орсон юм бол байхгүй юм биш. Байхгүй production. Production-ийн group chat ажиллаж байгаа хэрэг л байгаа. Одоо асуухад хошин шог тарлуул одоо хүмүүс үүдэх үү? Мэдгүй. Жишээ нь та 2, 5, 3, 4 үүдэх үү? Одоо хэрэглэгчдээр асуувал. Үгүй баха. Үгүй баха. Үгүй яг хэвчээ чинь. Яг mask production ийм хошин шог тулгч байна. Солийн төвөргөн нэтэр гэдэг лөө. Аа. Бага л үүдэхгүй баха та яг нэг нэг. Та үүдэх үү? Мэдгүй. Аа. Тийм. Яг бол фэн бол үүдэхгүй баха. Яг нэг юм үүдэх зорилт бүгд байж болохгүй. Тийм. Байдгийг. Надад бол зөндөө санал тавьж ирсэн. Та нар ингээд нийлээ тоглолцголоо бид нар үзэн штэ. Үзэн штэ. Маскыг үзмээр байж штэ гэж ингээд хүмүүс зөндөө таарч. Одоо ч гэдэг би бол яад штэ. Нэг хошин шиг үздэг үздэггүй гэх нөх өөргөө заглаад идэвчсэн. Би бол гэртээ ингээд амралтын өдөр өдрө бол нэг хуучны гоё маскын шинэ үе хошин шиг үздэг бол 2-3 цаг үздэг штэ. Би ч зөвхөн хайж үздэг штэ. Хуучны хошин шиг. Тэгэхээр хүмүүс ингээд үздэх юм сонирхолтой байдаг гэж боддог байхгүй. Инедми юмд хүмүүс юу дуртай шүү дээ. Би бол инедми юмд амар дуртай. Инедми кинонд дуртай. Амар шиг кино бүр үзэж чаддаггүй. Тийм болохоор зүгээр яг нь нүг одоо таны хэлдэг те үе нь одоо арай өөр болоод одоо stand up comedy ч гэдэг юм те. Stand up comedy жүжигчд бас хийж болно шүү дээ. Хамлахгүй. Тийм үү те. Юм дандаа өөрчлөгддөгөө сайн шүү те. Stand up comedy дээр явсаар байгаа л одоо бидний хийдэг юм руу явна л та. Угаасаа эсвэл яг тэгэл яг тэр хэсэг жанраараа бариад яг үздэг тийм хүмүүстэй яг тэр хүрээндээ ингээд байж. Гэхдээ надад яг ингээд бодоодсэн чинь хошин шог comeback хийж болох юм шиг байна. Яг одоо энэ mask production шинэ өдр шиг. За одоо ингээд бодъё л та. Одоо ингээд би ингээд бодоход хизээ сүлд хошин шог үздэг санахгүй байхгүй. Бараг үздэж байгааг үгүй юм шиг. Дандаа телевизэр үздэж байсан. Тэгээд яг ингээд том болсон чинь дуусчих жоохгүй. Тэнгүүд нэг юм амьд юм үзэхэ болчиход шүү дээ. Бүх юм зурагтаар. Тийм. Тэнгүүд одоо ингэ яг үнэхээр ингэдэ шинэ юм үуч ингэ тоглох юм бол би яг очиж үзэр юм шиг сонирхолтой санагдаж байна л да. Илүү амьд гоё юм байх гэдэг нь шүү дээ. Жинхэнэ хүмүүс амьдраа тоглоно. Тэгээд тэр гоцны бүгд амьд. Тэгээд магадгүй яг хашуулдаг шийдэд comeback хийе гэдэг юм бол баг гарч ирвэл ирэхээр байна. Гэтэ надад бол зүгээр яг одоо ингэ л одоо хашуулгын форматыг харангуй ингээл за эхлэл явла бүжиг танц явла тийм ингээл хүмүүс гарч ирчихэд ооллаа за 1 дугаар номер 2 дугаар номер 3 дугаар номертэй адцсан шалгууллаа зүгээр 5 дугаар тэгээ хамгийн сүүлд бүндэ дахиад дуулаад дуусна гэхгүй яг энэ формата болоод
өөр нэг шинжилдэ штэ. Үгүй мэдээд бид нар зөндөө ярьсан одоо болцоо. Одоо бид нар наад чи одоо зөндөө ярьсан. Зүгээр их чи зүгээр киногаа. А тэгээд ер нь бол яг хөө ингэж ярихад ингэдэг байхгүй юу? Би юу ярмаар санагддаг вэ? Жүжигчин хүмүүс гэдэг бол айгүй тийм. Тэрүүн би нэг магтай гэсэн штэ. Жүжигчин хүмүүс гэдэг бол айгүй тийм ховор хүмүүс гэж би боддог. Яг л ингэж миний амьдралд таарахар жүжиглээд байгаа юм уу? Энэ нста амьдрал дээр жүжиглээл хүмүүс ам жүжигчд энэ төр гэдэг үе би айвуух ер нь бол анзаарсан байхгүй юу? Юу гэдэг ингэж нэг санамсаргүй хүн эн чин гомдож момдох ч юм уу эсвэл уурлж муурлангууд хүмүүс ам жүжигчд жүжиглж л байгаа байлгүй энэ төр гэдэг. Тэгээ би өөрийнхөө одоо энэ 20-од жилийн урлагаар жүжигчний мэдрэлээр явахад жүжигчин хүмүүс амьдрал дээр би жишээлбэл амьдрал дээр жүжиглэж чаддгүй байхгүй юу? Бүр худлаа ярь чаддгүй ингээд энэ үнийг ингэж голтаад гэдэг ч юм уу те энд ингэж худлаа арингуудаа тэгээ мэгий бүр үнэхээр одоо бүр буу тулгаад аллаа те эсвэл хүүхдээ чи хороолоо ч гэдэг юм уу те нэг ийм нөхцөлдөө үнэхээр чадаж магадгүй аа яг энэ хүмүүс бол нөгөө жүжиглэж чаддгүй юмс яа гэвэл яг жүжигчин байдаг вэ гэвэл сэтгэл нь ийм юмд цагаанаараа байдаг хүмүүс аахгүй юу? Жишээлбэл би нэг юм алуурчны дүр тоглолоо гэхэд би шууд өөрөө тэрэндээ итгэдэг байхгүй юу те? Яг алуурчд ямар байдیں۔ Тэрийг судлаад өөрийнхөө тархиар боловсруулад сэтгэл зүгээрээ оруулаад те энэ ингэж бодоод амьдралын ийм юм юмыг туулаад энэ хүн ийм болцсон юм байна штэ гэж бодоод өөртөө ингэ авчирхаараа шууд тэрэндээ итгэж байгаа байхгүй юу? Тэгэхээр тэр сэтгэл нь тийм цагаан цаас шиг байж ийж олон дүрт хуурч чадчихсан. А тэрэс уг гэрлэн өөрөө нэг юм гадна одоо амьдрал дээр би айгүй харж ин л та гаднаа юм гээд ингээ инээжсэн а дотроо зүгээр л юм амар хүн байж идэл те зүгээр л бүр тааш хүн хүн байж идэл тэр чинь жүжигч юм шүү тэр чинь жинхэнэ жүжигчд байхгүй юу би тэрийг би хүнээр ямар л жүжигч юм гэдэг юм аа хүлээ гиснэ хүлээ гэж тэр жүжигч хүмүүс чинь жүжигчд байдгүй маа жүжиглээгүй ингээд яг тийм амьдрал дээр жүжигч авьяастай хүмүүс юм байна үгүй мөнөө мэдхгүй одоо яа тийм мэдхгүй а зүгээр би юу ч хэлэхэд аавал жүжигч хүмүүс жүжиглэж амьдрал дээр худлаа байж чаддгүй тийм цайлган сэтгэнтэй байдаг хүмүүсээ тийм учраас маш ховор хүмүүсээ тийм учраас тэдэр айгүй олон зүйлийн авьяастай болж төрдөгөө яа гэвэл нөгөө хүний нарийн харагдахгүй байгаа сэтгэл зүг гаргаж харуулдаг хүмүүс ихгүй сэтгэл зүг сэтгэлийг гаргаж харуулахгүй шүү дээ тэрийг ингэж өөрийнхөө биеэр мэдэрдэг хүмүүс би хэрвээ хувь гэрлээ юм амар дотор тамиртай байл та тэ ингээл одоо энд урбан ток сууж байхдаа ч амар ухаантай амарнаа дотроо итэр тэ баярмаа ярьж байхдаа хуудлаа яриа тэ урчлыг ярьж хашаа хуудлаа заваа юм чи ингээл заваа юм одоо ингэж нэг хүн ингэж нэг юм үнэнгээсээ би дотроо бодчиход одоо ийм гин цагааныг ингэж тоглоод сууж чадахгүй л хүмүүс байдаг юм аа. Цаанаасаа тэгээ төрцөн хүмүүс байдаг юм аа. Бүр нэг тийм төрмөл тийм хүмүүс байдаг юм аа л гэдгийг одоо мэрэгчлээ өмөрч энэ нэвтрүүлгээр дайламдуулж одоо хэлээ да. Эсвэргээрээ яг нэг амьдрал дээр байдаг худ гарууч яг юм. Тэд нар чинь ингэж бид нар харж хийдэг. Худ гарууд худлаа ярьдаг хүмүүсийг би амар юм юмнаас санаа зовдгоо юмд одоо нэг тийм санаа зовох тийм шинж тэмдэг багтаа хүмүүс гэж боддог шээ. Одоо жишээ нь ингээд нэг бич ингээд хийдэд худлаа ярих юм байтал тэгвэл тэрэндээ шаналаад идэх хэрэггүй гэдэг. Стресстэй л нэг юм амар хэнэггүй гарал юм байл та. Хэнэггүй гарал. Тэг хэнэггүй гарал зүгээр бод санаагүй ярьдаг гарал үүд. Гэхдээ тэр чинь юу яддаг гэсэн яг тийм хэнэггүй хүмүүс амар урт наслдаг гэсэн. Одоо жишээ нь манай шиг юм худлаа ярьсандаа ингээд стресстэй шаналаад байгаа хүмүүс их төг чдэг нэ. Юу нэг хоторсон ч ёо ямар хамаатай энэ төрг. Тэр ямар ч хээгүү хүмүүс ч бүр санаа зовхон бөх ман урт удаан амьдэрдэг гэсэн. Тухайн хинэггүй л ах хэвэл. Тий. Урт наслыг л амьдрыг ивэл. Тэгэхээр юм бас нэг олон талтай байна тий. Тий чи бодоод үзэлт үнэхээр тийм байх боломжтой байдаг хөх. Үстэг батгүй. Чи хоторлоо. Гэтэ яадаг үстэ нэг юм сайн хүмүүс төрлөө өдөө авчдаг штэ тий. Тэг тийм авчдаг юм шиг тий. Ээ хайр хүн гэл тий. Нэг үхэж өгдөг хүмүүс үсэд гэсэн. Би чи яг нэг хинэггүй гарууд нь сайн нөхрүүд нь бүр ингэ шаналаад байгаа хөх. Би ч гэсэн муу юм хэлээд гисээр байгаа. Гэдэг юм уу?
нэг тийм хүмүүс идэв шүү дээ амир юм амжилттай яваад байгаа ч гэдэг юм. Тэрийг ингээ амир олон талаас харан зөө. За тэгвэл одоо арх уугаад насварцсан үний биеийн мод насварцсан үний жишээ авъя л та. Одоо жишээ нь арх уугаад ингээл яадсан хүн бол ингээд жишээ нэгэд хүнд өгөөгөө жишээлж чадахгүй ингээ бодоо яваад байдаг гэж болно шүү дээ. Тэ амир олон найцтай болоод бүх байдгаагаа ингээл дунд нь тэг өөрөө дампуураа талуу болно. А жишээ нь үгүйгөө хэлж чаддаг жишээ хүмүүс шүү дээ. Янз бүрийн шалтгаан. Тэгээ айхтар гэдэг ч өөрөө муу хүн гэсэн үг биш шүү дээ. Тэнгүүд нэг юм сонин сонин өнцгүүд гарч ирдэг байхгүй. Сонин боос. Тэгэхээр бидний муу хүн энэ муу зөв үү энэ муу зөвшөөрөөгүй энэ муу ингээгүй эсвэл энэ амар зөв үү гэдэг энэ амар их зантай гэж бодсон хүмүүс өөртөө яг тийм айхтар гэдэг ангилалд ороо хүнээс муу нэр авч байгааг нь өөрөө айтаах яваад байгаа чинь зүгээр. Тэгтээ айхтар гэдэг чинь аягуулаг. Нэг юм сонин өөр өөр. Айхтар байх зүв шлээ л өөрөө айхтар гэж бодож байгаа. Нилээ байл юм шиг яваад байгаа болохгүй. Тэнгүүч нэг юм гарууд идэж чинь ахнар байдаг байхгүй юм бол. За болно уу миний дөө тгий тгий гэж ингээл явж идэв. Өөрөстэй жоохон гундуг мунд болцсон. Тэр ингээ хүмүүс энэ зүгээр сайн ахшул гэдэг байхгүй. Тэнгүүд сайн хүн гэж иргэн дөрн хилээл гаярнэ тэр ах ингээл улам гундал бүтгөөл идэв. Тэгэхээр хүний төлөө их шаналдаг хүн те. Тэгэл хүний төлөө их боддог хүн тэгэл нэг тийм байдаг. Гэхдээ тэд нар яг үндэ ингээл яаж байгаа ч гэсэн. Тэр хүмүүсийн заяа хүүхдүүд нь амар сайн явдаг. Тэр хүний ингээ те үлдээсэн юм нь амар сайн байдаг байхгүй юу? Ингээд би тэгтээ нэг юм ингээд ингэж боддیں۔ Манай ээж дээр би жишээ аваад бодчих. Манай ээж нэг тийм хүнд гомддаггүй юм байхгүй юу? Одоо нэг тэр нөгөө гомдож үзээгүй амьдрал үл нэг тийм ном уншижсэн. Тэнгүүд нөгөө нэг одоо ингээл амьдрал гомдох юм их штэ ингээл тийм ингээл хүнд ингээл бүх гомдох юм хайвал юм болон гомдмоор заяа. А тэнгүүд ингээд ээжийг харж ангуут бүх юм ингээл болонгот юус тэр комплейн гэж хүлээж авахгүй. Тэгэл за за юм болох гэсэн болчлоо. За цаашаа явъя гэл ингээ явдаг тийм. Тэнгүүд хүн ингээд өөрийг нь амар гомдоочод тах чинь гомдоогүй юм шиг нэг юм хаяа би бас ээжийг мангар юм уу гэж хэлмээр байдаг байхгүй та ч одоо яагаад энэ нэг ингэж хүлээж авахгүй юм аа гэдэг юм гээд үгүй яагаад одоо ингэ хүлээж авлаа гэвэл би өөрөө л хохирно шүү дээ тийм юм шиг зүр цаашаа ингэж явчих юм энэ хүн намайг юу гэж хэлнэ үү одоо нэг бол баавгийн лавсруунга хэлсэн үг гэдэг чинь би одоо бол хэвээ энэ үг таахгүй гэдэг юм би хөөх биш тийм хөөгд гулгаж байгаа хин ч намайг юу гэж хэлсэн хоонастай үг Нүдэлхгүй гэсэн тийм. Хэцүү л айгүй амар стрессгүй. Тэр сайхан сэтгэлтэй. Наад чамаа ухамсарын дээд чадхгүй байлээ. Ер нь бол. Тийм үү. Тийм, баргийн хүн бол тэгж чадахгүй. Тийм, чадахгүй. Хэцүү танаа ээж бит хоёр л. Үгүй ээ. А одоо биний ингээд амьдралд одоо ингээд үзэхэд хамгийн хэцүү юм тэр хүнд гомдоод байгаа сэтгэлийг давж туулах хамгийн хэцүү. Одоо жишээлбэл намаг ингээл яг ам дээр нэг ингээл арсын хурж байгаа юм шиг амар гомдож исэн хүмүүс байдаг байхгүй юу ингээд тэгээд тэгэнгүүт би чинь өөрөө ингээд за хөрх хідөө те ээжэс төрхтөө ялгаагүй л одоо миний хүүхэд чиг юм болцоор хөрхөн арим цагаан амтан байсан да за энэ хорвоол хүнийг юм болгочлаа те амьдрал хүнийг юм болгочлаа өөрөө ч ингээ гэж бодоагүй тэгэл ингээл уучлах гал те тоохгүй юм шиг ингээл болоод явж байгаа юм эндээс нөгөө юм чөтгөрийн гэрлээ гарч ирэл. Болиоштой чи ямар тэний юм бэ те? Наадах чи чам яала яала гэл. Гэтэл одоо яг хүний ингээд уучлах гэхэд тэр хүнийг биш. Тэр уучлахгүй байгаа сэтгэлтэйгээ үлдсэх нь айгүй хэцүү. Бүр амар хэцүү. Тэрийг давж туулах гэж айгүй их шанална. Тэр хүн биш шүү дээ те. Тэр үгүй ядаад байгаа тэр сэтгэлээ давж туулах нь л. А тэрийг тэгэл уучлцсан байхад а наа чи амар хэцүү тийм нээрэ тийм. Аа, гэлтэй. Бүр өөрөө амар гоо яаж жаргалтай болол хөрхидөө гэл ингээл уучлчих чинь би өөрөө жаргалтай болчихсон тийм. Би өөрөө жаргалтай. Би бас таныг зүтэд гэж бодсон. Та нэг юмд нэг юм гомдоод байдаг хүн биш юм шиг. Ингээл нөгөө би ихтэй ингээл сошиал дээр болоо байдаг байхгүй юу? Сошиал би ингээл миний сошиал юу хэрэг ихтэй хүн ялчгүй сошиалд олддтив байл шүү. Одоо ингээд пост хийгээд байхаар сүүл рүүгээ олддтив байл. Тэнгүүд ингээд постн дээр би нэг юм заримдаа хүнд гомдоод байгаа юм шиг пост хийдэг байхгүй юу? Тэгсэр нэг яг миний хувь хүн тийм шиг байдаг байхгүй. Тийм. Гэт дөнгөд намайг хүн тэр пост нарахаар ингээл ээ гэж явж ингэж бодлоо. Дөнгөд шал өөрөө биш тийм зүйл үүсгэв ингээд. Мараж зарах үед шал өөрөө бодлоо. Пост оруулах гэж байгаа юм шиг. Тэгэх юм уу шүү дээ баг тийм томдлолтой нэрээ. Дөнгөд
бидний лайк хүрээд хин юу чинь хаачаад ийм яваад байгаа байхгүй. Бас нэг ийм байрлахаас амар их тэрийг гайхдаг байхгүй. Ингээд амар гомдмоор юм болцсон байж штэ. Тэнгүү гомдоогүй заяа. Гомдоо уу яах вэ? Тэгээл үнэн өөрийгөө шаалж молцсон. Тэр ихтэй амар супер заа юм штэ. Монгол ирчүүлэлтэй байх юм да. Хаос тийм үү? Тэр чинь тийм. Тийм, ер нь тийм. Хамсрын дээд төвшин ч гэдэг. Тэр бас бүр тэрхүүг хаа боостой. Ашнас гацараа гэж. Амдэрмор ш. Хаа философийг ойлгосон. Гацараа ашнас. Техник нь ойлгосон. Сайн яа, энэ хүн дээр та тэллээ шүү. Таагаад байна. Үтгэслээ эндээс гарахтаа юуж тоглолцсон юм чи? Тэр энэ тэнэг хүн шиг. Хөөч зүгээр урт насна. Машинын нүүр гэсэн. За яах вэ? Хүн авахгүй авах. Дараа нөхөөд өндөрчнө. Тийм ба. Адис шиг хар гэдэг юм дээр жишээ нь ярил л та тийм. Тэнгүүт нэг юм нэг олон үнтэй байж зүгээр нэг юм жишээ авч байгаа шүү. Одоо ингээ миний өмнө байсан нэг юм би ингээ жишээ авч байгаа шүү. Одоо яах вэ? Тэнгүүт юм одоо саяны хэлдэг шиг юусоо гомддгоо ингээ юуч тоодгоо юмхтэй гэж тийм. Тэнгүүт ингээ заа цагаа тэгээ би ингээ зүтгээ ингээ салчиж байгаа байхгүй аа амархан салчиж байгаа байхгүй. Тэнгүүт ингээ нэг юм амар хардж мардал бүгд комплайнттэй юмхтэй үү гэж тийм. Тэнтэй нэгээс уултай заяа бүр ингээ токсик хүнтэй. Тэгээ ингээ баг нөгөө нэг комплайнгүй юмхтэйгээ бүр гайхаа чи яа би ингээ яваадах яа ингэхгүй байна. Гэхдээ бараг өөрөө гомдох гэж байгаа байхгүй. Тийм ихтэй чи урт наслгаалахгүй. Тэг шиг ингээд яг уртудаа ингээд байгаад байгаа үнтиг ингээд салч нийлээд бөө юм болоод байгаа байхгүй. Яг би ингээд хардж мардаад тэр ингээд хардуулаад байгаа нь гол чи юм шиг сүйдээ санагдаа. Өөрөө токсик юм байна. Токсик юм. Жаргал юм байна да. Энд чи танд биш юм байна. Нэрээ яг нэр нь тийм нэг бас нэг тийм бас хүмүүст байна шүү. Тийм үү. Тэгвэл тэгэл олоод тийм л үү гэж юу? Энэ яг зүгээр миний л юу байна л дээ. Тэрнээсээ зүгээр тийм эмэгтэй намар юм байна гэж хамт байцдаг хүн бас байгаа шүү дээ. Аа. Одоо чинь тэр эмэгтэй бол энэ явал явна ли? Явахгүй л явахгүй л зүгээр байгаа байхгүй. Төнгөө тэрэнд нь би бараг стресс гэдэг байгаа байхгүй. Явлаа шүү. Яг яах гэж байгаа юм те чи гэж үгүй. Наа чи гоё юм шүү. Хоохгүй байгаа юм шүү. Тэг хайр. Тэгээд зөв чи тоохгүй байгаа мөнгө тоочлаа шүү. Би ингээд одоо ингээд гадуур явчихад ирлээ шүү. Гоё явна шүү. Ингээд үнээр чи юу хийж байгаа юм бэ? Тэгээд сайн л эмхтэй ямар гоё байх тээ. Тэгээд сайн л эмхтэй байхгүй. Тэнгүүд энэ. Тэ юуг нь гайхаад байгаа. Тэнгүүд тийм юм. Ихийн анзаараа. Ихийн анзаараа. Сайн эмхтэйтэй ирэхдээ тогтчих шүү. Хит сайн эмхтэй. Жаргалтайхгүй энэ зовлоо. Нэр. Өөр дөрөө чи шавж байгаа. Юу нэг ингээд хид хидэн кейс ахад тогтдгүй. Юу нэг айхтар л ахсан юм тий. Тэгвэл жоохон айхтар тий. Тий шүү дээ. Айхтар өнгөд чи хамгийн лагийн л хилээд байгаа шүү. Тийм үстэ. Наа чи өстэй айхтар өстэй уугаа согтож мөхдөхгүй. Гэлтэй тий. Амар ухаантайгаар хэлээд байгаа хөөхгүй. Аа. Тэгвэл санаа манаа та. За. Ийм бий юм байна. Одоо тэгэхэд яах вэ? Утлаас энийг хүн асууж ирснээрээс би ингээд сая 100 ингээд нэг сошиал ертөнцид ингээд нөгөө нэг юм гадны инфлюенсер ирлээ шүү дээ. Тэгсэн чинь чи ингээд хамт тасгал бас хийцвэж танаа. Тий. Тэгсэн чинь тэр ингээд тэрэн дээр ингээд амар их комплайн гараадсах. Би тэг юм шиэрлдэггүй, лайк янз бүрийн мэдгүүр нь амар уншдаг юм баггүй юу. Аа. Юу болсон юм нэр юм? Энэ коммент момент байгаа уншгууд чинь анаа ихтэй хүмүүс өгдөө юм байна. Харин ч. Тийм. Би харамлаад хатаад өгчихсэн. Аюу тох инфлюенсер ирсэн шүү дээ. Яг утгаараа инфлюенсер ирсэн баггүй юу? Дэлхийн. Аа тийм тийм тийм. Тийм. Тэгээд ир чинь бүр яам амнаас ор гүрээд илүү яалаа. Тийм. Тэгээ ингээ Монголд ягаад ир чинь угаасаа юу юм бэ? Тэр нөхөрчөө ерөөсөө угаасаа өөрийнх нь нөгөө юу өөрөө аягүйх юм тасгал басгүй натурал залуу үйл хэлтэй. Тийм гоё үү тийм зал багш. Тэгсэн чинь тэр чинь угаасаа нөгөө нэг юм өөрийнхөө сошиал зориулахаас гадна ганцаараа тийм тасгал масгал хийж мотивац авах дурггүй юм байна. Заавал үнтэй. Хаач хинтэй ч байсан олуулаа хийдэг. Жим байх шаардлага. Тийм жим байх шаардлагагүй байгаа нөхцөлтөд тааруулдаг. Гэхдээ ер нь хантай байх гоё байдаг. Тэгэхэд ус явсан ус олгоноороо тэр усынхаа эмхтэй ч үүд эрхтэй ч үүдээ тасгал хийд юм байна. Тэгсэн чинь манад ярээд монголчуудтай тасгал хийхгүй гэсэн бодвол дунд нь бас тасгал хийчихгүй энэ зүгээр тамирч юм шүү дээ. Тэгсэн чинь тэнд бөө юм болж байна. Бөө юм болж байна. Үу яас юм. Монголыг харамлаад тахгүй. Монгол эрэгтэй чүжиг харж юм шүү дээ. Тийм. Зүг гоё шүү дээ. Тийм. Энэ муу
энтэй сте ирэхэд явчлаа. Гошоо хамаа нийлүүлээ да. Гошоо хамаа нийлүүлсэн зураг авахуулаад дасгал хийчлээ гэд ингээл бөө юм боллоо ш. Тийм. Яа би одоо хааг нөнгөсч. Удвал баг. Удвал. Чи тэр үед амьд байсан. Аа. Тийм юм байна. Үйлсаа. Зумхгүй. Аяг Монгол байж таараагүй гэсэн юм шүү дээ. Зөндөө ирсэн аа. Харин аа тийм үү. Зөндөө нэвтрүүлэг ирсэн. Одоо хацсан ирж байна. Зөндөө ирсэн. Гац яриад байх юм. Энэ сонсоогүй. Гац. Яг яасан юм бэ дээ? Би яг бүлэг үүсгэе. Тий, монголчууд ч нэг хэсэг үсэл. Сайхан. Хараахын дээр хараалаа шүү. Тий. Тэр чинь тэгэл нөгөө троллоод шүү. Харин тий. Чи битээ итгээ. Троллоос гадна бас ойрын хүмүүс тийм байт юм байна. Тийм. Энд дээр нэг жаасан уугаа идэв. Тий, тэр юм харахад аюу хэсэг байт юм байна. Танихгүй хүмүүс ч яхав тий. Тэгсгэл өнгөрч байгаа. Тэгэл хамаатан садан таньж одоо бүлээ хийх үү? Яасан юм? Би ерөөс энэг өстө мэдээгүй юм шиг. Яг үнэхээр ярахгүй хийж байгаа л ингээл зураг л тавьчихгүй да. Гэт нөгөө яг юу гэж бүлээ хийх үү? Аа. Гадаад залуутай байчлаа. Бараг хоноод маргааш бараг шүнжэнгөө хаалт болсон. Аа. Хонцоод өглөө нь сайхан шараад тайлаа тасгал хийж байгаа. Бараг тийм ирсэн байхгүй юу? Ямар тий гадны залуучууд ирэхээр ингээ хөлөө уулаг гэдэг юм. Тэгээ бүхэд ариун бол төр ариун гэдгээр л ярьсан. Тэмхүү юм байна. Өөртөө өглөө өглөө үзсэн шүү дээ. Тэ? Зүгээр гадны хүн зүгээр ирүүлэлтэй ямар хэцүү юм бэ те? Зүгээр л байл. Тэл тэр хитэн тороолоод байдаг ах уу. Гэтэ ийм тийч баддаг ч гэсэн бас юм гэдэг хүн дээр төш үү. Би бас хаяа ингэж аим муу болчихсон юм аа гэсэн ингэж муулсан юм уу байсан биз. Тэ? Эхлээд тэгээ таахгүй л юм. За муулж байгаа юм чи аим сайн явддаг гэсэн шүү. Таахгүй таахгүй байв гэж тэгээд доохоо бэл юм байлээ. Тэгээд анх удаа тийм юм дөрчиж байгаа юм чинь тэгээд хэсэг услан алтан. Би нэг наавч бүр 10 хэдэн жилийн өмнө чинь бүр хөх хэлсэн гэдэг. Тэр чинь хөх чинь тийм содон мэдээ гэсэн байхгүй. Одоо бол нэг юм. Одоо бол баг хийлгээгүй сонир болчиход байна. Чи одоо хөх хэлгүй юм уу? Дүүм үе яагаа гэдэг тухайн чинь гэрлээ хөх хэлчих. Би бүр үнхээр хэцүү байлаа. Сонь дээр гараад уу. Үгүй одоо ерөөсөл ингэдэг нэг одоо одоо яг сэвэд үү. Нэг сэвэд тухайн үед чинь тэгэл хэвээр байна. Сүүлдээ магнаах тайзан дээр гараад үзэгчтэй манай гэрлээ хөх хийлгээгүй. Тийм аймар юм болсон юм уу? Гэсэн багтай. Хүмүүсээ солиулсан юм шиг байна шүү дээ. Ямар сүлийн юм бэ? Өөстө нэрэгээ. Тэгээд тэр чинь айгүй хэцүү. Хүнд ингэдэг үннийг харуулах хэцүү те. Барьтаа гэхдээ юм шиг хартаа гэхдээ шүү дээ. Бүр ингэ улаан цан тэгээд ахаар чинь. Тэгэл тэр ер нь цаг хугацаа л тэгэл одоо тэгээд тухайн үед айгүй миний шаналж исэн шанал одоо амар тэнэг болоод туурчлаа шүү дээ. Нэг үсээ хаах юм нэг галзуур өрөлтөгсөн шиг үү харцгаа гэдэг. Тэр шиг үнээрээ бүр тэгчихсэн байна. Тэгэл ингээл таарлцсан юм болгох хөх хэлсэн нүдээр хараалгалдаг юм ерөөсөө ингээл тий. Би тэлгүй ээ гэж ингэлтэй юм шүү дээ. Тухайн үед чинь тэр аягүй тийм содон мэдээсэн байхгүй бүр ингээл. Тий ер нь тийж муулахгүй байхлаэр бас сонь ч юм уу тий. Бас муулалж ял хүний анхаарал төртнө гэдэг шиг тий. Бас эсвэл тэгээд магадгүй. Намайг гэхдээ тэр нэг дэлхийн мист нэг орж исэн байхгүй үү. Тэр үед л өстой хүмүүс байрч итгэжсэн шүү дээ. Чи өстой нэрээ яхаараа энэ дэлхийн мист явчих уу. Энэ одоо аав ээжийнхээ арын алгаар явчихлаа. Юу арын алгаач мэдхгүй заяа. Тийм ээ ахны ирсэн шүү дээ. Тийм. Тэгээд анх удаа яг зам шиг тгийж хэлүүлж үзчихсэн чинь ингээд сэтгэлээр унаж муналт их. Тийм хэдэн жил өмнө лээ. Айгуу. 12 онд явчихсан. Тэгсэн чинь л тгийж байсан. Гоё байсан шүү. Тэгэнгүй чинь тэгэл тухайн үед бас ингээд сэтгэл санаагаар унажсэн ч гэсэн гоё үлдсэн турсан жин гоё байсан болохоор тэгэл. Тэгэл тэгэл. Одоо тэгэл хүмүүс муулчлаад тэр нь тийм юм бэлээ, энэ юм бэлээ, тийм шил зүтсэн бэлээ гэл ийм хэрэг хэрэггүй юм муулчлаад тийм. Тоохгүй лсэн гээд. Тэгэл одоо бүр ойр дотны хүмүүс чи хатам ээжгээ ингэж ярьсан юм уу? Ингэж хэлсэн гин. Гүй би юус ийм хэрэг танд битээ юм гэж. Одоо тэгэл тоохо болдог болчих тийм юм. Хүмүүс итгээд тэгтэй. Аач нэг хэсэг амгаатай ус суучлаа тэгээд тэгсэн. Жин хүмүүс гэхдээ улам аврагүй болоод байна гэдэг үнэн шүү те. Овийн санаач гэсэн. Одоо чи манай ээж мэж хэлээд байгаа хөөхгүй. Одооны 40-д залуучууд миний үеийн 40-д залуучууд тэнгэр газар шиг ялгаад шүү гэдэг.
Тий. Дээр үед чинь 50 насны баяр гэж юм илүүсэн гэж хэлсэн шүү. Тий? 50 үл тэгэл заа заа тэгэл. 50 насны бүр аймаа. Дараагийн өөр байлаа. 40 хүчтэй чи ер нь бол бас хэцүү тал руу орсон. Ангуутай 16 тагаас нь сүү 50 төрмөлдөлт өгсөн юм чи. 50 насны ой гэдэг чи одоо юу вэ? Одоо бол бүр 50 нас чи эдэр сайхан залуу нас ус тий. Зав залуу ш. Тий. Гой нас. Ой 50 настай хүмүүс ч юм уу аян гоё харагдав. Төсөө нэвтрүүлэг хэлэх юм ярьж хэлж тий. Хүмүүсийн насыг 10 наснд бол мэддэг хэцүү болчих жигээ тий. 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 10-аас 14 бол ялгахдаггүй болчих тог. Тий. Одоо ингээд бид нар бол нэг үе юм шиг санагдаж байгаа шин тий. Одоо жишээ нь манай өөжий чинь бол одоо хүлээгээс бол одоо 5 ах штэ. Тэгэл бодохгүй. Хараа хараа хуурсан. Аа хөшин сууж дээ. Хөшин яран түрүүний илэрсэн байна. Ямар агуу сэтгэл хөдлөл юм бэ? Хөшин басна. Хөшин басна гэж нэг хөшин хами яриад исэн биш. Тийм байх. Тийм. Санаа зовоод яриад исэн. Ярчих гад гэсэн дээр нэг голгуулад жоохон жоохон ярьсан юм байл л та. Манай удуулч нь бол одоо гоё ээ нөө бро. Болж байна. Одоо юм бэлтгэлээ гэж штэ. Бүр яг өдөр болгон бүр яг хийж байна. Тасралтгүйгээр. Үгүй үгүй тийм байдаг юм. Хоёр өнөө хийгээл. Нэг өнөө. Чи тоо. Нас ч үзэхгүй. Миний төт юм байдгүй. Оюуны чагтанд хөлөхгүй байла. Оюуны ямар юм чагт. Мэдхгүй зүгээр тол амнал л ороод ирлээ шүү. Гараад одоо бүгдээр л фитнест явж байгаа шүү дээ. Тодорхой юм чигээр. Хальтай. Гэрлэгч явж байгаа. Явгүй. Хэрэгч нь үү? Ахын дүү. Ахын дүү. Хайрстай ямар ч юм. Ахи ойсон гайг үстэй. Ахын дүү үстэй. Фитнес дараг болохоо ойлгомжтой ярьчих шиг болсон шүү. Мартсан юм уу? Балет гэж хэлсэн шүү. 18 жилийн өмнө нэг удаа фитнес явсан биз. 18 жилийн өмнө. Тэгж ярьсан тий. Нэр 18 жил гэж ярьсан. Тэр үед аа гэсэн нэр бодоодсэн чи 18 жил гэж. Гэхдээ би 20-той байсан юм аа болохгүй юу? Аа за за. Тэр үед л одоо фитнес чи яг модон дараа л. Тэр үед нэг хар ирвэс мэрвэс байсан уу? Хаан чүлээд тэр тэбэд андууд энэ дээр авчихсан. Тэр нэг ярьсан штэ аха. Тий. Бисаа. Аа. Одоо үсгэд бүр уцраа алхаа. Ийм бүх юм. Тэгээд бачаа ч жоохон урагшлуулаад дахиад сонсоод тий. Энд ч одоо настай хүн гэж. Өгдсөн юм юм шиг. Тэгээд нөгөө хэсэг ярьсад нь гур давхуулаад утаслаар л. Өгдсөн хүн. Оюуны дээд хэмжээ. Оюуны дээд хэмжээ. Би түрүү ярьсан нуутасаа ярьлаа шүү дээ. Урт нэг юм. Ноо илэг аваачсан. Гэтэ бод сая өмнөх юм авалцаж ямар галзуу хүн шиг юм болоод байна. Сая дайран хүн шүрсэн ямар амар үлдсэн гэх юм юу вэ? Гэхдээ мэдгүй юм шиг ярьж шүү. Өнөөдөр их хүмүүсээр таарах. Наад хүч хүш хүштэй байм гэсэн. Сайн бүгд тэр фитнес хийж байгаа. Энэ бодсон замраа болж байна. Чи өөрөө фитнес хийсэн шүү дээ. Тэглөө. Яаж явж байгаа ороод ирсэн юм бол тэр. Миний насан дээр өсгөөд идэг юм байна. Би өсөж орж байгаа. Би фитнес орж байгаа. Нинээс нэг. Тэсний өвчтэй юм. Тэр нь сонирхолтой санд нэг юм асууч. Тэгээд дуусгая та гэнтэй. Би нэг юм асууч болох уу? Би гэрлэгчээс асуумаар байна. За миний дээр өвчтэй асуумаар. Яаж ийм хөрхөн байна уу? Бүтэн мөтийн үгүй үгүй үгүй. Би бодохгүй сарж ирсэн ах. Наруми мейкап дээр орчихсан. Би энэ асуултыг бас их гайхдаг шүү. Юу гэнэ? Ямар рутин байна те? Асуултсан гин тэр ч юм уу эсвэл ууж ирдэг юм хүн байдаг ч юм уу? Та ингэж гой бие авч явж байгаа чинь юутай холбоотой вэ гэдэг асуулт. Царай зүс ч юм бүр арай. Энэ өндөр байна. Гэрчээ зөвхөн жоохон болчихсон. Би дүр арай төгчхи. Энэ өндөр насуу.
нэмж хэлэхэд хизээнийг ирдээ хэвчлээ гэж. Тэгэхээр чи цааш одоо бүр хэлэх юм. Гэрлэх сондорноос та бол өөрөө ч бүр баг байхгүй болчихсон. Би ч эртний юм л. Эртний. Аштын үн чинь таа юм. Энэ хүүхдийн ордны би ч одоо хүслатрийн анги өгч чинь. Яа. Катак. Тэгээд тэгэл оо арсан арчлал өдрө болгон фитнес одоо тий яг тасгал тэгэл гоо сайханд анхаарад байгаа юм л гайгүй л байна. Нэ би сайн нөгөө амар гүүж ирсэн штэ тий. Тэгээ гүүж явахтаа бүр эндээс нөгөө нэг юм гашуун амт амтагддсан штэ нэг юм айглаад гүйтсэн. Жаг өглөөс хоол амтагдчихсан. Хоол завгүй. Тэг би гүүж явахтаа бодож л байна. Тэгэл энэ урлагийн амьдрал тэгэл нэг гүүсээрээ л явах юм дээ. Хизээ ингээд нэг гоё 57-аа суух юм бол тол гэж. Тэр нэг боё ах шиг. Бороо мэтэн шараа. Манай энэ хошин урлаг их бас хүний гоё байлгадаг баха. Тийм ба. Бидний ажилч одоо юмор яг тэгэл. Тэр би гэрлэлээг ингэж анзаардаг шв. Хэдэн жил өмнөхөөс нэлийн туранхай болсон юм өгч дээ. Харин тийм нэг ээж ажиллая гэж. Гэтэл яг хний хэлэхээр юм юмор хошин сэтгэхүү те. Одоо хошин шогийн сэтгэхүү хүнийг ер нь амар залуухан байлгадаг гэж байна. Тий, яа тэгэхээр бид нар ч одоо ингээл 2006 он те. 2006 он цуглаал ажиллаа бол тэгэл ингээл зүгээр инээлтэл илгэн илэг татаал те ингээл тэгэл тэгжил ажиллаа хийдэг байхгүй. Тэг хамгийн дуртай ажиллаа хийдэг. Тэгтээ бас дээрэс нь нэмээд яг уу бид амьдрал чи өөрөө амар бас айгүй хартай цагаантай те тэгэл хүний амьдралд зөндөөл гоё юм тохиолдоно зөндөөл муу юм тохиолдоно. Тэг тэр болгон тэр тохиолдож байгаа муу юмсыг одоо аль болохоор сэтгэлдээ цайруулж тэг ингээл хар юм пэйж амжихгүй гэсэн. Хаас тэр намайг тэгсэндээ гэл тэ. Тэр намайг ингэсэндээ гэл тийм юм энэ орчлон энэ хорвоогийн амьдрал юм чинь зөндөө тохиолдоно. Тэр юмнийг энэ сэтгэлээсээ хурдан зайлуулж устгаж тэ. Дандаа ингээд юм. Би сүүлүүд айгүй анзаарсан ш нь нөгөө ингээд. Би айгүй тийм инээ. Их ч нөгөө амар инээ дэр өлсөд өгөх байхгүй. Инээ дэр амар цангадаг. Тэгсэн чинь. Сүүлийн үед хүмүүс бүр инээч хайлцсан байсан. Тийм шүү дээ. Ингээл таардж маралдал юм уу эн тэн дэлгүрт ингээл энийг л ингээл бүрөөдөөс юм уу одоо ямар зайл гараад байгаа. Тэ. Энэ одоо яаж дээрлэх даа нэ? Юм уу одоо яачаад даа? Бүр ингээд нөгөө жүжигч юм чи хүний нүдийг уншдаг байхгүй одоо юу гэж бодож байгааг ингээд тэг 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 уншдаг. Тэгэл ингээд хүмүүс бүр инээж чадхаа байчжээ те бүр инээж байгаа хүнийг хараад бүр үзий яддаг болчихжээ. Бүр ийм болцсон юм байна гээд тэгэл ер нь бол би тэл эн тэнд аль болохоор тийм жоохон гоё хөвгчлөлтэй инээмсэглэлийг хайж амьдрдаг гэх юм уу. Тэрнээс өшнийхээ амар гоо сайханд анхаарад идэг юм байхгүй. За за дуусъя да. Хэцэг гоё юм аа. Гоё хүмүүстэй орох. Баахан идэсэрээ. Аа, үгүй нөх юм. Гинт цачтай юм уу? Дамжуучих байх. Дамжуулах. Дамжуулах. Хаан юу гэж байгаа юм бэ? Хэлээч. Оо, энэ юу юу шүү дээ. Энэ ширэн дээр гоо өдөр мэддэг болсон да. Зебрагийн газар мэд. Аа. Тэгээ, зебра гэдэг нь юм янз янз юм аа. Тэгээ. Бэжс нэг ч шүү. Баярлалаа. Энэ ч гоё тий. Би энэ дайм. Хүүхдүүд их зүгээр юм. Тий. Хүүхдүүд За за маш их баярлалаа урилга хүлээж авсан. Баярлалаа. Цаашдаа ажил үзэх өндрөөс би нэг юм асуучихсан шин. Одоо ингээд та хоёр ч айдлах ингээд шинэ жил хөтлөх хийгээд байгаа шүү. Тэ дангаараа ингээд авч ийм эмхт үнийг. А дангаараа хайл нэг. Ганцаараа ер нь авч ийм. Таних мандах хүмүүсийн хамиг. Уу харин эмхтээ хичнээн мундаг хөтлөх гэсэн дангаараа явдггүйс одоо авдаг болсон байх. Одоо авч байгаа тий. Тэ. Ганцаараа нэр мартчихсан шүү. Нэр сонгоноос нөгөө Миний хөтэй гэрлээч гэх кино хийсэн. Тэгээд кино манай продакшны 18 дахь дэлгэц уран бүтээл тийм. Гэрлээч бас тавлсан. Тэгээд ер нь ал үзэгчдэд өрөөний бидрийн ярьдаг сэдвүүдээс орсон байдаг тийм. Одоо ер нь нөгөө нэг театрт гарч байгаа кинонууд ер нь л жоохон dark сэдвүүхтэй. Ер нь dark кинонд аягүй их байна. Тэгээд
энэ донд бас нэг гялаж гялтаасан хөвгчлтэй хөнгөн инээдтэй бэлгэсэн тийм гоё кино байгаа. Тэгээд та бүхэн маань бас очиж үзээрэй гэж үрдсэн шүү. Тэгээ ер нь аа би бас өөрө тоглосон. Тэгээд нээлтэн дээр нөгөө бүтнээр нь үзэн штэ. Тэгээд Монгол улсын гэл тийм миний хүүтэй гэрлээчгээд ээж хүний хүүхдийнхэн төлөө яаж явж байгаа тэр гоё сэтгэлийг харуулж байгаа нь бол ер нь 10 жилийн хүүхдүүд оюутнууд тий. Тэгээд нэг ээж мэж хүүхдтэйгаа най зөгтүүд най залуучуудаар үзэж аюу тохиромжтой гоё кино болсон юм тий. Үзээрэй. Гоё кино үлээ. За би өөрөө их гоё тоглосон. Гарцсан. Би үүдээ тий кино театрт яг одоо гарч байгаа. Гарч байгаа. Тийм хөвгчлөлтэй нэг тийм хөнгөн инээд идэв чи нэг тийм амар dark сэдв биш. Зүгээр гоё. Энэ зүгээр өсөж шүү. Аа зөв. Та дөрөвт нэг нэг өгсөн. Маргааш нөө юм гадны дэлхийн цирк ирж нээлттэй гэж байна. Оо ямар гоё юм. Тэг. Үйж аренад. Аа. Тэгээд энд болохоор урд өмнө харагдаж байгаа дэлхийн хамгийн том богоо гэхэл одоо. Темирхүү зүйлс байгаа юм байна шүү. Окей. Би аппликейшн хийхэд гэж тий. Вау, найс. Бонд яг. Хаан нэг бит сандраад харахгүй байна гэж. 11 цаг юу ч яриа. Гэрлэл гэсэн мэл тэг VIP л гэсэн. Гэрлэл гэж өөр VIP гэсэн үг шүү дээ. Үгүй ээ, игнэ 9 F9 суудалт 48 юм байна. VIP гэдэг энэ дээр нь битдэг. Аа. Нөгөө нэг юуг өнөөдөр чи юуг өглөө? Стресс үүсэх юм яа гэж. Хинэггүй. А хинэггүйгээр хацуулж байна шүү дээ. Хинэггүй крэв. Болцсон юм уу? Болцсон шүү дээ. За. За баярлалаа баяртай. Баярлалаа баяртай.